Бүгдээрээ сайн уу? Та бүгдтэйгээ сонсдог бичлэгээр уулзч байгаадаа миний бие маш их таатай байна. Өмнөх урт түүхийнхээ 2 дахь партийг хүлээн авч сонсноо. Энтони Крис бид гурав ээжийн гэрийн үдэнд ирж зогслоо. Ээжийн гэрийн энэ хавь үнэхээр үзэсгэлэнтэй. Дугуй хэлбэрийн замтай хүмүүс болон машинуудыг шалгаж нэвтрүүлдэг. Хотгоны төв хэсэгт нь маш гоёмсог усан ориглуур байдаг. 24 цаг машин байршуулах үйлчилгээтэй гэдэл яриад байвал мундахгүй ихээ их л тухтай санагддаг юм. Ийм бодоод байж ах үед Энтони надад хандан. Чи үнэхээр энэ хөөрхий ямар ч буруугүй, юу ч мэдэхгүй машины зогсоолын ажилтанд машина бариулж зогсоолд тавиулмаар байгаа мó? Хэрвээ тэр хачин амьтан машин дээр ирж түүнд ямар нэгэн зүйл хийвэл яах юм бэ? Гэлээ. Би ч хариуд нь мөчөөгөө өгөхгүй. Үндэ яг одоо бол тэр Крис бит хоёроос өөр хэнийг ч ангуучлаагүй гэдэгт би бүрэн итгэлтэй байна. Санаж гэнэ үү? Тэр ганцхан чамруулччлээ үсттэй. Гэхэд Энтони хариуд нь "Өө баярлалаа. Надад бүр нэг сануулад өгөөсэй гэж би бүр бодоод ийсэн" гэж яжлангуу хэлв. Энтонигийн байгаа байдал илт мэдэгдэхүйц чичирч сандарсан хിവэр байсан ч өөрийнх нь хойноос яваагүй гэдгийг мэдээд багч болов тайвширсан аятай харагдчихлаа. Ингээд удалгүй зогсоолын ажилтан машин руу төхөж ирлээ. Тэр хослол өмссөн 25 орчим насны залуухан бүсгүй байлаа. "Сайн байна уу ноён Тилман? Та сайхан амарч байна уу? Таныг хатагтай блок бауертай уулзахаар ирсэн гэж бодож байна" хэмээн ажилтан бүсгүй асуусан харцаар Крис рүү харлаа. Энэ үед би түүнийг таних шиг боллоо. Түүний нэрийг Элис гэдэг санагдчихэв. Үнэхээр тусч ийдэг хөөрхөн охин байдаг шүү дээ. Энэ үед Крис түүнд хариулан "Тийм ээ. Гэхдээ бид машинаа өөрсдөө унаа зогсоол тавьчихъя дөө" гэж хэлв. Хөөрхий тэр эмэгтэйг машин барих үед тохиолдож болох альва аимшигт зүйлсээс хамгаалах гэсэн нь энэ байлаа. Миний амьдрал яг юу болоод хувирчих нь энэ вэ? Зогсоолын ажилтанд машинаа өгөх нь хүртэл аюултай үйлдэл болж хувирлаа. Бурхан минь, хэрвээ та үнэхээр байдаг бол би зүгээр л энэ бүхнээс ангижрахыг хүсэж байна. Ингээд бид машинаа газар доорх зогсоол дээр тавихаар иргэн орлоо. Ээжийн маань байр энэ барилгын хамгийн том нь байсан тул 6 машины зогсоол оноогддог байв. Бид доошлох тусам маш хүнд таагүй мэдрэмж нүмерэн авчилаа. Бид газар доош орж ийн гэж үү? Ийм аимшигт өдрийн дараа юу? Иргэн тойронд алхаж буй 3 хамгаалагчийн инээмсэглсэн төрх биднийг жаахан ч гэсэн тайвшруулсан ч тэр хөл хөдөлгөөнтэй кофе шопод хинт ч анзаарагдalgүйгээр гарч ирж бүхэл бүтэн машиныг хүртэл хуулбарлаж чадаж байхад энэ муу 3 хамгаалагч юу ч хийж чадхав те. Одоо бол агаарын цэргийн хүчнийхэн бүрэн бүрэлдэхүүнээр ирсэн байсан ч бидэнд тус болж чадахгүй байсан биз. Бид машинаа тавиад дотор нь жаал сууцгаалаа. Үнэхээр туйлдаж ядарч илаа. Гэтэл Энтони нөгөө л зангаараа аниргүй байдлыг эвдэн "Чи үнэхээр энэ асуудалд ээжигээ хутгамаар байгаа мó?" гэлээ. Намайг хариу хэлж амжаагүй байхад Крис түүн рүү ширүүнээр "Энтони, чи Питерийн хэлхийг сонслоо. Тэр зүйл чиний хойноос яваагүй. Нэгдээр нэмэх нь 1, тэнцүү 2. Чи аюулгүй, бас түүний ээж ч аюулгүй байх болно" гэлээ. Би ч Кристтэй санал нэг байсан тул түүний яриаг багахан дэмжиж ямар ч байсан энэ газар доор хонглоос гарцгаах хэрэгтэйг санууллаа. Бид машинаас гарч яаран лифт рүү очицгоолоо. Дахиад л нэг хавчигдмал битүү орчин. Крисийг лифт дуудахаар товчлуур дээр дарахад нөгөө зогсоолын ажилтан лифтэнд явж таарч "Орой минь доктор Тилман, та оройг сайхан өнгөрүүлж байна уу?" гэж маш дулаахан өнгөөр асуулаа. Энэ үед би өөрийн мэдээлгүй түүнд "Хэрэг би чамд хэлвэл чи л миний хэлсэнд итгэхгүйдэг" гэд хэлчихв. Энэ үгнээс болоод лифтэн доторх уур амьсгал маш эвгүй хачин болчихсон тэр. Гэтэл нөгөө бүсгүй нөхцөл байдлыг ойлгосон уу? "За яахав дээ, таны маргааш өнөөдрийнхөөс чинь хамаагүй дээр байх болно гэж найдаж байна" гэж хэллээ. Тэр үнэхээр ийдэг охин байсан бөгөөд яг тэр мөчөд энэ л үгс бидэнд хэрэгтэй байсан юм шиг санагдлаа. Учир нь бидний амьдралд амар амгалан гих зүйл хэдийн үгүй болчихжээ. Лифтний хаалга нээгдэж Крис, Энтони хоёр ч хурдан гихчин буучхав. Тэдний хоорондох уур амьсгал ширүүн байсан учраас тэр биз. Энэ үед нөгөө зогсоолын ажилтан бүсгүй надад хандан "Баяртай доктор Тилман" гэж хэлв. Би эргэж харан инээмсэгэлтэл "Та нэх их бити санаа зовоорой эрхмээ. Таны чемодан олдчих нь баха. Таны гэртээ харахад чемодан чинь гараашинд чинь байх болно" гэж хэлээд инээмсэглээд лифтний хаалга хаагдав. Энэ үгийг сонсоод цус минь цэв хүйтэн болоод царцчих шиг болов. Крис, Энтони хоёр хэдийн надаас аль хэдийн холдоод явчихсан байсан тул түүний юу хийснийг нь анзаарсангүй. Тэр зүйл биднийг энд байгааг мэдэж байж зүхтаах боломжгүй юм байна.
Би үүнтэй зэрэгцэн амьдрах уу, эсвэл амиа хорлох уу гэдэг сонголт л надад үлдлээ. Ийм бодож амьдрах уу, эсвэл өөхөх үү гэдгээ шийдэж чадахгүй зогсож байх үед Крис над руу харан "Миний хайр зүгээр үү? Нааша хүрээд ир хэдүүлээ орцгоё" гэж хэлв. Би аль болох эрүүл саруул ухаантайхан шиг байхыг хичээн ухасхийн пентхаусын хаалга руу гүйлээ. Тэр давхарт ердөө 2хан пентхаус байх бөгөөд нэг нь манай ээжийнх, нөгөө нь хатагтай Фичийнх байсан юм. Ээжийн гэрийн хонхыг дарахад үйлчлэгч нарын нэг нь хаалга нийлээ. "Орой минь доктор Тилман. Таны ээж террас дээр ном уншиж байгаа. Та бүгдийг ирснийг дуулгая" гэлээ. Би одоо ямар 12 настай хүүхэд биш дээ. Ээжийг өвс татаж байхыг нуух гэсэн дотоод код гэдгийг мэдхтэйгээ болчихлгүй яахав. Тэглээж гадаа ийм хүүтэн бахад ээж гадаа бүр ном уншлаа юу гэж бодон баг зэрэг инээмсэглээд зочны өрөө рүү очин сандал дээр лавхийн сууцгаалаа. Энэ бүхэн эхэлснээс хойш 24 цаг өнгөрчээ. Яг үнэндээ үүнээс арай илүү хугацаа өнгөрсөн ч өнөөх зүйл миний хажууд унтснаас хойш ердөө ганцхан шөнө. Энтонигент байснаас хойш ердөө 8 цаг. Харин зогсоол дээр хуурамч Кристтэй нүүр тулж миний галзуурал батлагдсанаас хойш ердөө 2 цаг өнгөрөөд байв. Ээжиндээ ирсэн нь надад аюулгүй мэт мэдрэмж өгчээлээ. Ээжийн өвсний хэрэглээ гэснээс ээж маань 70 оноос хойш өвс татсан боловч намайг харт амхны асуудалд орох хүртэл энэ талаараа надад огт хэлж байгаагүй юм. Намайг өөртөө нь хүн холбоотойг мэдрүүлэх гэсэн үү? Намайг ойлгож байгаагаа илэрхийлэх гэсэн үү? Нөхөн сэргээ хэмлэх твтүүлэхийн тулд тэгсэн үү бүү мэд. Ямар ч хэл байсан тэр үед анх удаа аав нээж өөрийгөө өвс татдаг гэдгээ надад хэлжсэн юм. Өвс метамфетамин 2 үнэндээ огт өөр зүйл шүү дээ. Гэхдээ л аль нь ч байсан хөөрхий ээж минь надтай ойлголцохыг хичээсэн нь л тэр байх. Би тэр үеийн өөрийгөө үзен яддаг. Би тэр үеийнхаа талаар дурсахыг ч хүсдэггүй. Тэр Питер тэр үедээ үхсэн гэж би үргэлж бодож амьдардаг юм. Яг ингээд бодоод байж байх үед ээж маань дуу шуутайхан зочны өрөөнд орж ирлээ. "Үр хүүхдүүд минь та нар хэр байв та? Энтони уулзааг ууджээ. Крис Вен руу явсан аялал чинь ямар байв?" гэсээр л орж ирв. Нөгөө хідийг дуурхаас өмнө би аам уралдан "Би зүгээрээ ээж. Зүгээр л үнэхээр туйлдж ядарч байна. Өнөөдөр үнэхээр хэцүүхэн өдөр байлаа" гэж хэлээд түүнээс юу ч нууж хаалгүй бүгдийг хэлэхээр шийдсэн юм. Энэ үед ээж маань миний хандлагыг ойлгосон уу? "Юу олоо вэ, Питер?" гэж илт санаа зовсон шинжтэй асуулаа. Ээж биднийг яагаад энд ирснийг, хаанаас ирсэн тухай нарийн ширээн бүхнийг мэдхийг хүслээ. Тэр алхсаар Крисийн хажууд над руу харан суув. "Ээж, биднийг ямар нэгэн зүйл дагаад байна. Би юу гэдгийг нь мэдэхгүй. Хэр удаан дагаж байгааг нь ч мэдэхгүй байна. Гэхдээ өчигдөр тэр" гээд 24 цагийн дотор би нөгөө зүйл миний хажууд унтсан талаар 3 дахь удаага ярьж байлаа. Гэвч яагаад ч юм ээжтэй үүнийг ярих нь намайг илүү их шархлуулж, илүү их айлгаж байсан юм. Тэр надад ямар их хайртайг би мэднэ. Аавыг өөд осноос хойш ээж бит хоёр л хоёр биендээ үлдсэнийг ч би мэднэ. Энэ бүхнийг ээжэд илэн далангуу хэллээ гэхэд түүнийг маш ихээр шанална гэдгийг ч бас мэдчихээн. Гэсэн ч хэлэхээр шийдсэн минь энэ. Өчигдөр орой тэр надтай нэг орон дээр унтсан. Гэдэл шууд пал хийдэл нь хилээд орхив. Одоо маяглаж тойруулаад байх заавч алга, тэнхэлж алга. Ээж маань үгийн цайвар арьстай эмэгтэй боловч намайг ийн хэлмэгц шууд л хувхай цайн үхтлээ айсан харагдлаа. Ээж минь надад итгэсэн. Угаасаа би харт амх хэрглэжсэн тэр үед ч түүнээс юу ч нуудаггүй байсан учраас надад итгэхгүй байх шалтгаан ээжэд байхгүй. Тэгтэл ээж өөдөөс "Чамтай нэг орон дээр унтсан гэж юу гэсэн үг юм? Чи түүнтэй бэлгийн харьцаанд орчихсон юм уу? Тэгээ тэр хараал идсэн зүйл чи юу юм? Чи ямар гээч амьтны тухай яриад байгаа?" гэдэл араас нь асуултуудыг угсруулан асуулаа. Түүний асуултуудын өнгө аясаас болсон уу? Эсвэл хитрхи шулуухан гинтийн хариу үйлдэл үзүүлснээс нь болов уу? Гинтэл миний уур хурч бухимдож орхив. Ээж минь энэ түүхийг ярихад надад шууд итгэж байгаа анхны хүн. Гэсэн ч түүний хариу үйлдэл хитрхи тайван санагдлаа. Бас түүний асуултууд дэндүү цэгцтэй, арга зүй сайтай голыг нь олсон асуултууд байсан нь намайг үнэхээр их гайхшруулж байсан юм. Энэ үед би өөрийгөө хамгаалах гэсэндээ дуугаа өндөрсгөн. "Үгүй ээж, би түүнтэй бэлгийн харьцаанд ороогүй" гэдэл орилго шахам хэлв. Яг үнэндээ түүн рүү орилго шаардлагагүй байсан гэдгээ би мэдж байгаа. Гэсэн ч би биеэ барьж чадаагүй. Тэгээд би түүнд үргэлжлүүлэн "Тэр яг Крис шиг харагддаг.
Мэдээж тэр жинхэнэ Крис биш л дээ. Гэхдээ түүнтэй усны тусал шиг адилхан. Магадгүй арай жоохон бүдүүн Миралэг байсан бах. Бас тэр хагарах гэж байгаа аятаа хавцсан уралтай. Гэхэд ээж маань шууд л суудлаасаа ухасгийн босоод гараа ташаанд авч зогсоод Peter Jerk Tillman чи дахиад хар тамхи хэрэглээд эхэлчих те. Энэ удаад юу вэ? Кокаин уу? LSD юу? Эсвэл дахиад л нөгөө нэг героин ч нь уу? Гэтэл тэр над руу бараг хашгирч ийлаа. Хажууханд байсан үйлчлэгч бүсгүй ээжийг дууга өндөрсгөө тэглэх үед хормын дотор алга болов. Ээжээ би тэгээгүй гэсээр би түүний өдөөс сөрөн бослоо. Яг л би энэ рүүгээ улангасан дайрах гэж байгаа аятай ийн хэлэхэд Крис ээж тандан. Паула тэр үнэн ярьж байна. Би ч гэсэн түүнд итгээгүй. Гэхдээ би өөрийн нүдээр харсан гэж хэлээд алгуурхан босож ээжийн минь мөрөн дээр гараа тавилаа. Тэгснээ надад хандан. Үлдсэнийг нь би түүнд хэлье. Гэхэд ээж шууд түүний яриаг таслаад үгүй би үлдсэнийг нь сонсомооргүй байна. Өнөө шөндө хангалттай. Та нар амарцгаа өглөө ярилцъя. Би үнэхээр их ядарч байна. Үннийг хэлэхэд яг одоо мангас болон буг чөтгөрийн талаар ярихад би бэлэн биш байна. Гэд эрс шулуухан хэллээ. Түүний энэ байгаа байдлыг харах нэ бидний асуудлыг сонсох ямар ч сонирхолгүй байгаа нэлт. Энэ нь надад бүрч хачин санагдав. Ээж минь надад хизээж эргэлзэж байгаагүй. Бас ямар нэгэн хов жив мэдээ зэдээ сонсоод ингэж уурсдаг төрлийн хүн огтхонч биш. Нэг талаасаа ээжийн байгаа байдал миний гайхширлыг барж байсан ч нөгөө талаасаа надад тэгэж хүлээгээд байх цаг байгаагүй юм. Тэгээд би ээжэд новш. Тэр биднийг отоод байна. Бид аюулд ороод байна штэ гэд хашгичж гарав. Үнэн дээр өөрийгөө барьж дийлсэнгүү. Би уул нь ээжийнхэнд иргэд бараг хараал хилдэггүй хүн л дээ. Гэхдээ энэ удаад бол инкээс өөр аргагүй байлаа. Гэтэл ээж намайг тайвшруулах гэсэн үү? Та нар энэ хотын хамгийн аюулгүй барилгуудын нэгэнд нь байна. Энд та нарт юу ч хүрч чадахгүй хөвгүүдээ. Хувцаа солиод тухтайхан шиг амарцгаа. Харин Энтони намайг уучлаарай надад чамд таарах хувцас алга. Гэхдээ би чамд цагаан хэрэглэл бас бус зүйл олж өгье. Чи сайхан халуун шүшүүрт ороод амарчих. Харин Крис Питер та хоёр бол өөрсдөө уулзраа олцгоо гэж хэлээд өрөөнөөс гарч үйлчлэгч Сильви дээр Энтониг дагуулan очиж Сильви энэ бол Энтони түүнд амрах өрөөг нь зааж өгөөд тухтай байлгаарай гэж хэллээ. Ээж минь хизээний л зочломтгой гэрийн эзэгтэйлтэй. Крис ч хувцас солихоор өрөөнөөс гарлаа. Тэр нисэх онгоцны буудлаас гэртээ ирээд шүршүүрт орсон ч саяхан болсон энэ бүх зүйлийн дараа халуун шүршүүрт орох нь түүнд жаахан ч болов тус болно гэж бодсон юм байлгүй. Би түүнийг ганцаарангийн явуулахаас айж цонх хаалгаа нээлттэй байлгаж аж шүршүүрт орохыг шаардлаа. Би эрсдэл гаргахыг хүсээгүй юм. Тэгээд би ганцаараа тэр уудам том зочны өрөөний цонхны дэргэд хотын шөнийн үзэмжийг гөлрөн зогссоор хоцров. Шөнөөр хот үнэхээр үзэсгэлэнтэй харагдаж байсан ч миний толгойд тэр зүйл дараагийн удаа хизээ дахин дайрах бол гэсэн ганцхан бодол эргэлдэж байлаа. Тэр айл хэдийн нөгөө зогсоолын ажилтнаар дамжуулаад надад зурус илгээч гисэн. Намайг энд байгааг тэр мэдж байгаа. Цаашид юу болох вэ? Тэр хараал идсэн амтан ер нь юу хүсэж байгаа юм бол? Гүй тэгээ яагаад явж би гэж гэдэл хизээж ганцаараа бие дагаад хариулчих чадахгүй тэр их асуултуудаа өөрөөсөө асуун зогсдол гинтхэн ээж араас надтай хамт тагт руу гараатгаач гэлээ. Энэ үед миний зүрх бараг л зогсож шахав. Бурхан минь гэж ээж зүрх амар гарахаар шахлаа. Намайг битгий ингэж зочоож ийл та. Өнөөдөр надад юу тохиолдсон билээ дээ гэж би түүнд ширүүхэн хэллээ. Угаасаа намайг галзуурчихсан гэж бодож байгаа ч л надад хангалттай байхад дахиад нэмээд намайг зочоох ямар хэрэг байдаг байна гэд үргэлжлүүлэн гомдлох хаятай хэлтэл тэр хүрмээ өмсөөр надтай хамт тагт руу гараадах. Тамхиа аваад ирээрэй гэв. Ээж минь уулна намайг олж жирэмсэн гэдгээ мэдэх хүртлээр тамхи татдаг байсан гэж өөрөө ярьдаг байсан хэрнээ намайг тамхи татахад үргэлжил дургуутдаг байсан. Гэсэн ч тэр намайг тамхиа аваад ирээрэй гэлээ. Ээж намайг хүлээлгүй аль хэдийн тагт руу гарчихсан. 2 эсвэл 3 дахь өвсөө асаачихсан байлаа. Тэр намайг хараад гүнзгий амьсгаа аваад "Ийшээ суу" хэмээн хэллээ. Би суумааргүй би зүгээр зогсчихъя гэд би шуудхан тамхиа асаав. Ээж над руу нуруугаа харуулan зогсоод хотыг дээрээс нь ширтчихив. Би аавыг өөд осноос хойш түүний хизээч юм байдалтай байхыг харж байсангүй. Тэр үргэлжил маш цаваа сэргэлэн ирч хүчтэй байдагсан. Сануулж хэлэхэд өвс хизээч ээжд минь ямар нэгэн сөрөг нөлөө үзүүлдэггүй. Харин ч ээж өвс татгаараа
цовоо сэргэлэн болдог байсан юм. Тэгээд ээж надад хандан алийг нь төрүүлж мэдэрдэг вэ? Өмхийн үнрийг нь үү? Эсвэл дүр төрхийг нь үү? Гэлээ. Би чихэндээ ч итгэлгүй хахац цацаж гарав. Би 15 жил тамхи татсан хүн шүү дээ. Гэтэл яг л анх удаа тамхи татаж байгаа мэд хахаж цацсан амьсгаач авч чадахгүй болтлоо хүчтэй угсруулан ханиалгав. Юу гсэн бэ? Та сая юу гсэн бэ? Гэж би түүнээс арай хийж хяхарсан хоолоогоор асуулаа. Би байдаг чадлаараа хашгирахыг хичээсэн ч намайг энэ асуулт яг л дараа тавчих шиг боллоо. Аль нь төрүүлж мэдрэгддэг юм бэ гэж би асуугаад байна. Чи төрүүлж харддаг юм уу? Эсвэл төрүүлж үнэртдэг юм уу? Гэхдээ нь би хариудна. Та тэр үнрийг яаж мэдж байгаа? Тэр энд ирж исэн юм уу? Танд ямар нэгэн муу зүйл хийгээгүй үсттэй. Гэхэд ээж асуултанд хариулаад л да Питер. Чи түүнийг эхэлж үнэртдэг үү? Эсвэл харддаг юм уу? Гэж жоохон уурлангуй асуулаа. Ээжийг дуугаа өндөрсгөх үед би аль болох даруулгатай байхыг хичээн. Үнэртдэг. Үнэр нь эхлээд үнэртдэг. Одооноос та өөрөө юу мэддгийг хэлхээс нааш би танд дахиж юу ч хэлэхгүй гэж хэлв. Уруулна уу? Эсвэл нүдэн үү? Гэлээ. Намайг юу гинэ гэж асуухад тэр түүний уруул нь хөөж цулцаасан байдгүй. Эсвэл нүдэн үү? Аль нь вэ? Чи түрүүн түүний уруулынхаа талаар ярьсан билүү? Ээж нь зүгээр л баталгааж болох гэсэн юм аа гэв. Тэр ийн ярахтаа над руу огтхон ч эргэж харсангүй. Бүр огтхонч. Түүний хоолойны өнгөнөөс би түүнийг яг л уйлахын даваан дээр зангирч байгааг мэдэрч илаа. Би ээжигээ уйлахыг харах үнэхээр дургу. Гэхдээ одоо түүнийг аргадаад энэ бүх ярианы ирчийг алдагдуулахыг хүссэнгүй. Тэгээд би түүнд уруулна гэхэд ээж тэр чамд ямар нэгэн зүйл өгсөн үү? Ямар нэгэн тэмдэглэл, зурвас, эсвэл карт үлдээсэн үү? Гэлээ. Би халаасандаа үрчилгэн хийсэн цагдаагийн тэмдэглэлийг гаргаж ирээд түүнд өглөө. Хэргийн мэдүүлэг байх ёстой тэр хэсгийг хуруугаараа зааж үзүүлв. Шин эхлэл маргааш гэх түүний бичээсүүд. Ээж үүнийг хараад ойлголоо. Одоо өрөө төлөх цаг нь болж бүх өрийг төлөх ёстой. Бүх төлбөрийг хураан авах ёстой гэж хэлээд над руу эргэн харлаа. Түүний хацрыг даган нулимс орсчив. Би түүн рүү аяархан төхөж очиход тэр дуусаж буй өвснөөсөө дахин нэг сорсноо. Питер, би чамд чиний ирээдүйн тухай, цаашид юу болох тухай ярих хэрэгтэй байна гэж нулимс тослуулан хэллээ. Эцэст нь нэг юм хариулт олдох нь одоо л миний амьдралд юу болоод байгааг ойлгох нь гэж бодохын зэрэгцээ. Өдийг хүртэл ээж маань энэ бүхнийг мэдэж байсан мөртлөө надад юу ч хэлж байгаагүйд нь уур хурч эхлэв. Та яаж надад энэ тухай хэлэхгүй байж чадчихна? Яаж ийм зүйлийг энэ олон жил өөртөө хадгалж чаддаг байна гэж би түүнээс асуулаа. Үнэн дээр дотроос минь уур бухимдал намайг идчихлээ. Гэтэл ээж амандаа надад илүү их хугацаа байгаа гэж тэд хэлсэн юмсан. Тэд биднийг хоёулангийн өөд босны дараа л ирнэ гэж хэлсэн дээ. Намайг хүүтэй осны дараа гэснээ чимээгүй болж миний мөрөн дээр гараа тавихад би уурсандаа түүнийг өөрөөсөө түлхэж орхилоо. Тэд гэж хэнийг хэлээд байгаа? Юу болоод байгаа гэж би бараг л бархиржилаа. Уур хилэн хормын дотор гомдол болон хувирч тэр их айдас дээр нь ээж надад юу ч хэлэлгүй бүгдийг нууж байсан гэх үнэн цээжин дээр минь яг л хүнд зүйл тавьчихсан айтай мэдрэмжийг өгчээ. Хүү минь бидний өнгөрсөн түүх тэр чигтээ худал хуурмаг. Чиний аав чинь тийм ч сайн хүн байгаагүй. Ер нь тэр юу ч сайн хийж чаддгүй байсан юм. Харин өвөө эмээ нар чинь бол гайхалтай хүмүүс байсан юм шүү. Түүний эцэг эх болон миний эцэг эх дайнаас өмнө хорих лагеруудад байх хугацаанд би бинийгээ мэддэг байсан юм. Аавынх нь эцэг эхийг нэг тийшээ, харин манай эцэг эхийг өөр нэг тийшээ илгээсэн юм байна лээ. Гэхдээ дайн дуусч тэд лагеруудыг орхин явахдаа хожим нь бие биетэйгээ санамсаргүй байдлаар таарлцсан юм байна лээ. Яванда аавын чинь ээж, манай аав хоёр бүр хамтдаа даавны бизнес хүртэл эхлүүлсэн. Тийм овоож оцоотл баян байгаагүй. Тэр чинь 40-од оны үе. Тэр үед хүмүүс баяжих бос харин амьд үлдэхийн төлөө ажилдаг байсан юм шүү дээ. Бид ядуу байсан. Хідэн үеэрээ ядуу байсан ч хоёр идэхгүй хоосон хонохгүй өдөр хоногоо залгуулад л болоод л ирсэн юм. Яванда эцэг эхчүүд маань зам замаа хөөж холбоо тасарсан. Дараахан аав чинь өсвөр насны хүүхэд байхдаа Германд ажил хийхээр ирээд тэнд бид анх учирсан юм. Бид хэдхэн 7 хоногийн дотор бие биендээ ухаангүй дурлсан. Манай эцэг эхчүүд ч бидний харилцааг мэдээгүй.
Бид ч тэднийг бие биеэ таньдаг гэдгийг ч гадарлаагүй. Бидний үерхэл улам гүнзгийрч эцэст нь эцэг эхтэй хилцгээхээр болцгоолоо. Аав чинь өөрийн эцэг эх рүүгээ загтал бичиж, харин би өөрийн эцэг эхтэйгээ түүнийг танилцуулахаар гэртээ ирсэн юм. Ээжийнх нь аав ээж хоёр, танаа өвөө эмээ хоёр чинь аавтай нь уулзаад түүнийг хэний хүү гэдгийг сонсмогцоо өвөө нь аав руу чинь нулимж манай гэрт дахиж хөл тавина гэж санахын чирэггүй шүү гэд хөөсөн. Ээжийн ярьж байгаа энэ түүх надад ямар ч утга учиргүй санагдчихлаа. Хэдийгээр миний хизээч сонсож байгаагүй түүх ч гэсэн одоохондоо нэг л учраа олж өгөхгүй. Энэ түүх чинь тэгээд тэр юмтай ямар хамаатай юм бэ гэж яриаг нь таслав. Ээж үгийг минь огт тоосонгүй. Үргэлжлүүлэн ярьсаар байлаа. Аав минь намайг түүнийг дахиж энэ гэрт хизээч оруулахгүй шүү гэж тушаан уурлаж, харин ээж минь бараг л дуграагүй. Ээж нь шоконд орж тэд яагаад ингэж байгааг огтхонч ойлгохгүй байсан юм. Тэр орой шүн дунд цаг нилээн орой болсон хойно би ээж дээр очиж аавыг яагаад тэгж их эсэргүүцээд байгааг нь асуусан юм. Хөөрхий ээж минь шууд л уйлан манай аав болон танаа аавын ээж хоёр бизнесээ дөнгөн данган авч явж хоёрын хоёр айлын амьдралыг залгуулах гээд завгүй явах хойгоор ээжийнх нь ээж, аавынх нь аав хоёр хоорондоо гэр бүлээс гадуур харилцаа болсон байж л дээ гэлээ. Ингэжл би миний эцгийн талын өвөө, эхийн талын эмээ хоёр нууц амаргийн харилцаатай байсан гэдгийг мэдсэн юм. Миний хувьд баг зэрэг урам хугарч байсан ч хэдийн бүгд өөд болцгоосон хүмүүс учраас одоо яах вэ гэж бодлоо. Тийм болохоор яриаг нь таслахыг хүссэнгүй. Үргэлжлүүлэн сонсоход бизнесээ хийж авсан эмээ өвөө хоёр чинь энэ талаар мэдээд галзууртлаа уралцгаасан. Манай аав ээжээс салж дахиж хизээч түүнтэй ярихгүй гэж занал хийсэн байгаа юм. Уурандаа түүнийг гэж дуудаад өөрөө лагерт олон шөнө өссөж идэх хоолоо хүртэл түүнд илүүчлэн хадгалж байхад яаж өөр эр хүний өвөрт орж чаддаг байна гэж асуусан гэсэн. Ээжид минь өөрийгөө өмөрөөд хилчих зүйлч байсангүй тул дуугүй л гэр бүлээс гадуур харилцаагаа дуусган яваандаа үүнээсээ болж депресд орсон юм байна лээ. Энэ түүхийг сонссон ч гэсэн аав ээж хоёр чинь салахгүй гэж зүтгэсэн. Эцэг эхийн маань бие биенээ үзэн ядах үзэн ядалт бидний хайранд саад болох учиргүй гэж бодсон хэргэлдээ. Питер, бид бие биендээ үнэхээр их хайртай байсан. Чи ээжигээ ойлгох хэрэгтэй. Би ухаангүй дурлалцсан байсан тул бие биенээ тавьж явуулж чадаагүй юм. Тэгжил бид хоёр хоёул хайраас өөр зүйлгүй гэр гэрээсээ хөөгдөж дахиж хизээж битгий эргэж ирээрэ гэдэг үг сонсцгоосон. Бид ядуу байсан. Ядуу гэхэд багдам тийм л хүнд амьдралтай байлаа. Түүнд ч надад ч боловсрал гэд байх юм байгаагүй. Мөнгөгүй ядахнаа дээр уян шиг тариалан эрхлээд амьдрэх гэхээр цаг үе нь хэдийн өөр болчихсон байсан тул бас л боломжгүй байсан юм. Европ бидний нүдэн дээр өөрчлөгдөж байсан. Бидэнд юу юунаас илүү мөнгө л хэрэгтэй байлаа. Ингэж явсаар аав чинь нэгэн банкнд маш бага цалинтай тейлрэн ажилд орсон юм. Түүний банкны менежер бүсгүй аавыг чинь ажилтай л байлгаж байвал эрт орой хизээ нэгэн цагт өөрийн орондоо оруулах амархан гэж бодсон юм шиг байгаа юм. Гэхэн тэр энэ хэсгийг би ойлгоогүй, ойлгохыг ч хүсээгүй. Бас би ээжигээ урд нь хизээ чим бүдүүлэг онцгүй үг хэрэглэж байхыг сонсож байгаагүй. Нэг талаасаа надад дотор байгаа бүхнээ илэн далангуу ярьж байгаа нь таатай санагдаж байсан ч нөгөө талаараа төвчээрийг минь улмал барж илаа. Надад гэр бүлийн түүх мөх ямар ч хамаа алга. Одоо зөвхөн юу болоод байгааг л мэдмээр байсан юм. Тэгээд ээж. Тэгтэл нэг өдөр бүх зүйл өөрчлөгдсөн. Бүх зүйл 180 эргэсэн. Аав чинь гэртээ ирээд бүх хадгалж цоглуулж байсан мөнгөө хөрөнгийн зах зээлд оруулчихсан гэж хэллээ. Тийм их мөнгө байгаагүй л дээ. Гэхдээ тэр бүгдийг нь оруулсан гэв. Тэгээд тэр их л хөл хөөрцөг болон Паула бид баяжхан бид дахиж хизээч мөнгөнд санаа зовхгүй гэсэн юм. Тэр үед аав чинь дөнгөж 22 настай байсан юм. Нэрээ л аавын чинь зөв байсан. Бид үнэхээр баяжсан. Зүгээр нэг баян биш. Бүр үнэхээр баян. Бид хитрхи их хөрөнгөтэй болж чадсан. Хэдхэн жилийн дотор араасаа хэдэн саяараа доллар орж ирсэн. Би хаяа түүнээс хөрөнгийн зах зээл яаж байна гэж асуухад тэр үргэлжил намайг тайтгаруулж Паула бити санаа зовдоо. Бидэнд ямар нэгэн муу зүйл тохиолдохыг би хизээж зөвшөөрөхгүй. Манай гэр бүл үргэлжил аюулгүй байх болно. Хүүхдүүд минь жаргалтай амьдрна гэдэг байв. Аав чинь 30 нас хүрэхдээ л манай хотын бүх хүмүүсийн хөрөнгийг нийлүүлснээс ч их хөрөнгөтэй болчихсон байлаа.
Тэр Германы өнцөг болон бүрт хайрлагдан хүндлэгдэж алдартай санхүүч болж чадсан юм. Хүмүүс түүнээс ганцхан зөвлөгөө чиглэл авахын тулд хаа холоос төгшөөлгүй зорж ирэн хідэн цагаар дугаарлан хүлээдэг байв. Мэдээж аавын чинь өгсөн зөвлөгөө бүр үргэлж үр өгөөжөө өгдөг байлаа. Ээж нь ч аавд нь хизээч эргэлзэж нарийн ширээнийг асуудаггүй байсан юм. Ээж нь тэр үед их л завгүй байлаа л да. Юу хийж гэж үү? Тэр их мөнгийг яаж өрхүү гэд тунчиг завгүй гүйж байсан хэрэг. Тэгтэл нэг өдөр бид цэцэрлэг түрээлэнд байж байлаа. Бүгд биднийг хэн гэдгийг мэддэг байсан ба бүх зүйл сайн сайхан бүтээд явж байсан үе. Чи миний хөвлөд 4 сар орчимтай байлаа. Аав ээж хоёр нь жаахан агаар амьсгалах гээд гадаа гараад ирчихсэн байхад нэг л эвгүй өмхийн үнэр үнэртэй тэглэв. Тийм ээ Питер. Тэр үнэр, чиний бодож байгаа тэр үнэр. Яг л хин нэгэн миний нүрийг үхээд ялцарч муутсан гахаан хүүр рүү хүчээр чигчгсэн юм шиг л тийм л аимшигтай үнэр үнэртэж эхэллээ. Ээж нь шууд л тэндээ бөөлчихсөн. Аав чинь харин хухай цааж хөшчихсэн аятай харагдсан. Арайхийн намайг өндийхэд аав чинь бид эндээс явах хэрэгтэй Паула. Яг одоо явах хэрэгтэй байна гэлээ. Тэгээд л гараас минь чирсээр гүйсэн. Гэвч тэр үед биднээс ердөө 10-аатхан алхмын зайд чиний аав дүрээрээ зогсож исэн. Ээж нь ухаан алдах шахсан. Хэрв чамаа гидсэндээ тээгээгүй байсан бол шууд л газар унаад өгөх байсан биз. Чиний жинхэнэ аав тэр газраас намайг холдуулахыг хичээсэн ч ард минь нөгөө зүйл өөрөөр хэлбэл бас л чиний аав зогсож исэн. Үнэхээр байж боломгүй зүйл гэдгийг ээж нь ч гэсэн мэдэж байна. Тэр үед бид яаж ч түүнээс холдохыг хичээсэн газар хороож чадаагүй. Тэр зүйл бидэн рүү алгуурхан төхөж эхэлсэн. Түүнийг бидэн рүү ойртох үед л түүнийг гартаа чимдаан барьчихсан байсныг нь анзаарсан. Тэгээд нөгөө өмхийн үнэр улам бүрл аимшигтай, улам бүрл тэсгийн аргагүй үнэртчихлээ. Цэцэрлэгт хүрээлэнд байсан өөр хүмүүс үүнийг үнэртэйгүй юм шиг байсан. Анзаараачгүй. Зөвхөн бид л хараад, бид л мэдрээд, бид л үнэртэйд байгаа юм шиг. Хөл хөдөлгөөн ихтэй цэцэрлэгт хүрээлэнд нэг эмэгтэй хоёр нөхөр байгаад ахад хинч анзаараагүй. Тэр зүйл бидэн дээр тулж ирлээ. Түүний нүд нь яг л бүлтрээд гараад ирэх гэж байгаа мэт бүлтийчгсэн байсан. За тэр үнэрийн талаар бүр яриад чирэггүй байлгүй дээ. Чи угаасаа өөрөө мэдэж байгаа байх. Гинтхэн л нөгөө зүйл над руу төхөөд эхэлсэн. Аав чинь гарыг минь хуглах гэж байгаа аятай улам чанга атгажилаа. Түүний нүднээс бусад бүх зүйл яг л жирийн хүн шиг харагдчихив. Тэр гараа сунгаад миний хөвлий дээр тавьж илснэ. Яг л чиний аавын хоолоогоор. Цаг нь болохоор бид ирнэ шүү. Чиний нөхөр бидэнд өртөө. Харин бид өрөө үргэлж хурааж авдаг гэж хэллээ. Би тэр дороо ухаан алдаад унчихсан. Шууд л газар унсан. Ээжийг нь ухаан ороход цэцэрлэг түрээлэнд байсан 10 орчим хүн намайг тойроод зогсчихсон. Аав чинь хүртэл дээрээс минь бүхийгөөд харж байлаа. Би ааваас чинь татаж босоод бид хоёр юу ч болоогүй юм шиг дүрсгсэн. Хүмүүс ч тарж бид хоёр ч сууж байсан өнөөг сандал руугаа буцаж очлоо. Нөгөө өмхийн үнэр ч үнэрцэнгүү. Ээж нь жаахан тайвшраад аав руу чинь цамнаж гарсан юм. Юу болоод байгааг дөнгөж сая юу гэж балиар юм болоод өнгөрөв. Яагаад миний хөвлийг илээд байсан гэд л асууж гарсан. Аав нь ээжд нь Паула намайг уучлаарай. Би тэнэг байж би үнэхээр дэндүү бардам шунхай тэнэг байсан юм байна. Одоо харин өрөө төлөх цаг нь ирж энэ бүх мөнгө, энэ бүх байшин, машинууд, энэ бүх зүйл өрдөөл нэгэн амлалтан дээр тогтож байсан юм. Олон жилийн өмнө банкнд ажиллаж байхдаа би байрны ард тамхи татгаар гарсан юм. Тэнд нэг хүн зогсож байхыг би анзаарсан. Түүнээс маш муухай үнэр үнэртэж байсан бөгөөд хажуудаа чемодан тавьчихсан байлаа. Тэр үед Европын хүн бүр ядуу өлсгөлэн байсан тул би түүнийг өрөвдөж түүнд туслая л гэж бодсон юм. Би түүн рүү төхөж очиод идэх зүйл санал болгоход тэр хүн өөдөөс минь инээмсэглээд зүгээрээ гэж хэлсэн. Би бүр түүнийг манаа зочлохыг өрсөн гэд боддоо. Тэр яг л төөрчгсөн эсвэл тусламж хэрэгтэй байгаа хүн шиг харагдсан юм гэж аав ээжэд хэлчихлээ. Энэ үед ээжийг ингэж хэлхийг нь сонсоод гинтэл аав юм надад байнга хэлдэг байсан. Заримдаа бид бүгдэнд нь тусламж хэрэгтэй үе байдаг шүү дээ. Гэх үг чихэнд минь сонсогдох шиг болов. Тэгээд ээж яриагаа үргэлжлүүлэн. Энэ бүхнийг хэлсний дараа аав чинь ээжээс нь уучлалт гуйн уйлж гарсан. Тэгээд тэр хүн аавын чинь мөрөн дээр гараа тавиад аавыг чинь түүнд тусч ийдэг зан гаргасан учраас хүссэн бүхнээ авч болно гэж хэлчихлээ. Тэгснээ тэр хүн аавд чинь хандан бүх зүйл зүгээрээ
Танай гэр бүл маш их мөнгө олно. Чиний гар хүрсэн болгон алт болон хувирах болно гэж амласан юм байж. Аав чинь тэр үедээ түүнийг жоохон ухаан санаа эрүүл бос хүн юм байна да гэж бодоод өнгөрсөн гэсэн. Бас өөрт нь сайхан сэтгэл гаргасан болохоор баярсандаа л тэгж хэллээдээ л гэж бодсон юм байна лээ. Гэтэл маргааш нь аавын чинь авсан хувьцаанууд шууд өсчихсөн. Түүнд тийм их мөнгө байгаагүй ч тэр дахиад хэдэн хувьцаа худалдаж аваад найдаад үзхийг хүссэн байгаа юм. Мэдээж тэдгээр нь улмал үржээд хэд дахин нуглагдан өссөөр байсан. Аав чинь мөнгөний амтанд орж үүндээ бүр сохорч орхисон юм. Эхний хэдэн сая доллар орж ирсний дараа аав чинь банкнаас гарч өөрийн компанийг байгуулсан. Түүнийг шинэ оффистаа нүүж орсон тэр өдөр шинээр ажилд орсон нарийн бичиг бүсгүй түүнд "Таны хуучны найз чинь тантай уулзахаар ирчихсэн байна" гэж хэлж. Аавд чинь маш олон хуучны найзууд, дагагчид саятан болохыг хүсэгчээ гэд тэр их хөрөнгнөөс нь хуваалцахыг хүссэн хүмүүс зөндөө байсан учраас тэдний нэгийг л гэж бодоод түүнийг дотгош нь оруул гэж хэлсэн ч нарийн бичгийн түүнд "Тэр тантай гадаа уулзахыг хүсэж гин гэсэн шүү" гэж. Тэр үед л аав чинь өнөөх үнрийг үнэрсэн байгаа. Олон жилийн өмнө чемдана барай зогсож байсан тэр хүний үнрийг яахан мартах билээ дээ. Аавд чинь аз тохион гэж юруусан хүн шүү дээ. Ингээд аав чинь тэр үл таних хүнтэй уулзахаар шатаар яаран уруудан бууж гудамж руу хар хурдаараа гарахад замын эсрэг талд чемдана барьсан өнөөх эрх зогсчихлаа. Аав чинь замын хөдөлгөөнийг үл хайхран зам хөндлөнгүүж тэр хүн рүү гүйсэн. Өнөөх хүнч түүнийг эрхийг хараад цааш алхаад эхэлж "Эрхмээ, найз минь уучлаарай намайг түр хүлээгээч. Би танд талархлаа илэрхийлмээр байна. Таны илдэг үгс надад бүх зүйлийг өгсөн" гэсээр аав чинь хойноос нь дагсаар байсан юм байна. Удалгүй тэр хүн өөр нэг гудамж руу эргэж аав чинь араас нь даган оров. Тэгтэл тэр хүн гинэт зогсоод эргэж хартал аавын чинь амьдралдаа харж байгаагүй тийм муухай аимшигтай харагдсан гэсэн. Түүнийг анх харснаас хойш хамаагүй өөр болчихсон байсан ба уруулан цэлцээгээд хавтчихсан байж. Харин тэмээнээс тэмдэгтэй гэдэг шиг өнөөх аимшигтай өмхийн үнэр нь яг л хിവэрэ байж. Тэгээд тэр хүн аавд чинь хандан "Will Gallum, чи өөрийнхөө төлөө үнэхээр сайн ажиллажээ. Миний өгсөн бэлэг чамд таалагдсанд би үнэхээр баяртай байна" гэж хэлж. Аав чинь гайхан "Би тэр хүнээс бэлэг аваагүй дээ. Зүгээр л ерөөл сонссон байхад яагаад ингэж хэлв гэж бодоод та ямар бэлэгний тухай яриад байгаа илээ гэж асууж л дээ. Бүгдийг "Бид чамд бүх зүйлийг өгсөн. Гэхдээ хэрв чи илүү ихийг хүсэж байгаа бол бид түүнийг чинь бас өгч чадна" гэсэн юм байна. Аавын чинь тухайд үнгөө зөөлгөж юу байх билээ гэж үргэлж боддог байсан хүн болоод ч тэрүү альва зүйлд их нухацтай хүн байсан. Тэр ээжд нь энэ түүхээ ярихдаа тэр хүн түүний дотор руу шууд нэвт өнгийн харж чадчихснийг хэлж байсан юм. Тэр хүн аавын чинь юу хүсэж байгааг мэдчихсэн Питер. Тэр нь ердөө л мөнгө байсан юм. Тэгээд тэр хүн аавд нь хандан "Will Gallum, бид чамд шал өөр ертөнцийг өгсөн. Бас үүнээс илүү ч өгч чадна. Хариуд нь бид чамаас эрх тэгш өөр төлөөсөө л авна. Сая бүр тэрбум доллар чиний хүссэн бүх зүйл мөн бидтэй" гэж асууж л дээ. Аав чинь мэдээж илүү хүссэн хүмүн. Үрж барахааргүй ихийг хүссэн. Шунлан түүнийг дийлчихсэн юм. Тэгээд өнөөх хүн "Дахиад нэг ивэл хүсэж гэнүү найз минь" гэхэд аав чинь "Тэгэлгүй яах вэ? Надад өгч чадах бүхнээ өгөөрэй" гэж л дээ. Өнөөхөр аавын чинь мөрөн дээр гараа тавиад "Цаг нь болохоор бүх зүйл өөрөө хүрээд ирнэ. Бүгд тэгш байх болно. Бүх өрийг төлөх ёстой. Бүх төлбөрийг хураан авах ёстой" гэсэн юм байна. Аав чинь тэр үед түүнд зөвшөөрөөчгүй, бас татгалзаачгүй. Гэсэн ч өнөөхөр аавыг чинь үүнээс татгалзаж чадахгүй гэдгийг мэдчихсэн юм. "Би цэцэрлэгт хүрээлэнгийн сандал дээр чамайг хевлээдээ тээчихсэн" гисээ тэврээд энэ бүхнийг сонсож суухдаа л анх удаа аавын чинь юу хийчихснийг мэдсэн юм. Тангархлыг Питер. Ээж нь тэр мөчийг хүртэл юу ч мдээгүй байсан юм шүү. Он жилүүд өнгөрөх тусам бидний хөрөнгө мөнгө улмал ихссэн. Гэхдээ тэрбумтан болж чадаагүй. 80-аад оны үед тэрбумтан болохоо шахсан ч тэр хэмжээнд хүрч чадаагүй юм. Энэ өдрөөс хойш олон жилийн турш бидний эргэн тойронд нууцлаг зурвсууд гарч ирдэг болсон. Номны алдаа мэт буруу бичигдсэн үгс. Зүгээр нэг танихгүй хүмүүс биднээс "Чимдамаа олсон уу?" гэж асуух. Худалдан авалтын баримтан дээрх зурвсууд бас чамайг хөлд орж байх үед үүргэвчний чинь дотор талд хүртэл бидэнд хэлэх гэсэн зурвасаа биччихсэн байдаг байсан. Тэгээд хэсэг хугацаанд нам гүн байсан юм. Гэхдээ эрт орой хизээ нэгэн цагт
Яг өнөөдөр шиг өдөр ирж чамд энэ бүхний хэлнэ гэдгээ би мэдчихсэн. Тэр зурвсууд дээр ихэвчлэн тэд биднийг зөвхөн өгсний дараа л ирнэ гэд биччихсэн байдаг байсан. Бас чамайг амьдрах боломжтой болсны дараа гих зурвас байдаг байсан. Тэгээд дараа нь аав чинь өөд болсон. Бид тэр хүнийг цэцэрлэгт хүрээлэнд харснаас хойш дахиж хизээж хараагүй. Зөвхөн бидний л уншиж чадах зурвсууд дахин ирж сануулсаар байсан юм. Аавын чинь оршуулгын өдөр би гашуудлын газрын бие засах өрөө рүү орлоо. Нөгөө өмхийн үнэр үнэртэх хүртэл би тэнд ганцаараа байсан юм. Тэгтэл нөгөө хүнэр агааржуулагчийн хоолоогоор үнэртэж эхэлсэн. Би өөрийгөө тэнд тэгээд өгөхдөө л гэж бодож исэн. Гэхдээ ээж нь уу гашуудаа автан тэндээ бүр өгчүү сайн юмсан гэж хүртэл бодож илаа. Тэгээд би гарах гэж оролцсон чаалганы байруул огтхонч дарагдсангүй. Эргээд хартал тэр хүн тэнд зогсож исэн. Чиний аав нөгөө бүлтийсэн нүдтэйгээ. Би өглөө чинь тэр авсан дотор аавын чинь хүйтэн зогцсыг ширтсэн. Тэгтэл хэдхэн хормын дараа тэр нүдэн дээр минь амьд зогсож исэн. Тэр нүдийг нь харах хүртэл өөртөө жаахан эргэлзэх шиг. Тэгээд нүдийг нь хараад л өнөөх амтан эргээд ирчтэй гэдгийг мэдсэн юм. Тэр хүн аавын чинь хоолоогоор битгий би чиний араас ирээгүй. Бид зөвхөн авах ёстой өрөө л хураадаг. Will Gallum зүрхний шигдээсээр үхсэн тул энэ ачаа одоо чам дээр ирж байна. Бид юу хүсэж байгааг чи мэднэ. Цаг нь болохоор бид ирж авах болно гэсэн. Би хальт өөр тийшээ харчгаад эргээд хартал тэр аль хэдийн алга болчихсон байлаа. Тэгээд би засах өрөөний хаалга жонгоож би хонгил руу гүн гарсан. Хаалгаар гадагш хартал тэр бүлтийсэн нүдтэй амтан машины зогсоолоор алхаад явж байгаа нь харагдсан. Питер тэр өрөө авахаар ирж тэд төлбөрөө нэгж гин гэсээр ээж маань дотогш ороход би хойноос нь хөдөлж чадсангүй. Надад асуух асуулт ч үлдсэнгүй. Би зүгээр л шоконд орчихсон байлаа. Надад биднийг язгууртан хуучны баячууд намайг төрхөөс хамаагүй өмнө нас барсан өвөө эмээгээс минь энэ их хөрөнгө мөнгө өвлөгдөж ирсэн гэж хэлдэг байсан шүү дээ. Удалгүй ээж аяархан мэгшсээр эргэж ирээд надад нэгэн карт татгуулав. Аавын анхны компани нэрийн хуудас байлаа. Шинэ эхлэл санхүүгийн хөрөнгө оруулалтын корпорац гэх нэрийн хуудас. Аавын нөгөө амьтантай тохиролцож өөрт нь ирэх ёсгүй эд хөрөнгийн төлөө амьдралыг минь барьцаанд тавьсан тэр л нэрийн хуудас. Үүнийг хараад би тагтан дээр хэр удаан сууснаа мэдэхгүй байна. Ямартай ч нилээн жиндүү байлаа. 7 дугаар сар гэхэд хитрхи хүйтэн байсан ч Торонто шүү дээ. Сүүлийн үед Канадад 100 байгаа болоод байгаа болохоор л тэр биз. Салхи намайг жиндүүлж, жинцэндээ жаахан ч болов анхаарал сарниж, амьсгал авахтайгаа болох шиг. Энэ зүйлээс мултрах ямар ч боломжгүй юм байна. Яг л чөтгөрийн үе таалга нээгдсэн аятай. Тэр зүйл Германд ч, Канадад ч, Англид ч хаач байх боломжтой юм байна. Намайг баг байхад эцэг эх маань надтай хамт маш их аялдаг байсан. Тэгтэл биднийг хаашаа ч авсан нөгөө аимшигт зурвсууд биднийг дагдаг байж. Тэр зурвсууд хизээж тасардаггүй байсан болохоор аав ээж хоёр маань өөрсдийнхөө хүүхдийг ганцхан шөнийн дотор хөрөнгө мөнгөөр арилжчихсан гэдгээ мартах эрхгүйгээр өдийг хүртэл амьдарч л дээ. Би эцэст нь өндөлөөч гэжтэй. Надад шууд босох тэнхээ байгаагүй тул би сандлаасаа арай хин босч хажуу багныг түшин унчгүйхэн шиг тулан зогслоо. Нэг мэдхнээ би бараг бүтэн хайрцаг тамхи татаж дуусгасан байв. Дээр нь үйлчлэгч нарын надад авчирч өгсөн 2 шил дарсыг хүртэл цөлмөөд орхиж. Би хэдийн цаг хугацааны баримжаагаа бүр мөсөн алдчихсан байв. Энэ үед өглөөний 4 цаг 30 минут орчим болж байсан баг. Крис бид хоёр зүгээр л хаа нэгтээ зүгтэж болох юм. Амьдралд минь хэрэгцээтэй тэр мөнгө надад хангалттай их байгаа. Гэсэн ч биднийг хаашаа ч явсан тэр зүйл араас минь дагах болно. Гэтэл би үүнийг хүртэхээр ямар ч муу зүйл хийгээгүй шүү дээ. Би хар тамхины зуршлаа хайсан. Өөрийгөө өөрчилсөн. Би бүр тэр өөрийгөө алдаж байсан он жилүүдэд тэр их замраагүй бэлгийн харилцаа, наргиж цэнгэж, амьдралаа өрн таран хийж явсан тэр үедээ хүртэл ямар нэгэн өвчин тосхгүй байхыг хичээж, үргэлжил аюулгүй бэлгийн харилцааг эрхэмлдэг байсан. Үргэлж, гэвч энэ бүхэн юуны төлөө байсан гэж. Энэ тамийн элч өөрийнхөө шагнал олзоо авахар ирэхээс өмнө би өөрийг минь худалдсан тэр зүйлийнхээ үр шимийг хүртэж, амьдралаа өрн таран хийж, наргиж цэнгэж байж, бүх өрийг төлөх ёстой. Бүх төлбөрийг хураан авах ёстой. Би эцэст нь дотогш орж зүүн талын хоолны өрөө рүү алхан очиод сандлуудын нэг дээр лав хийн суулаа. Яг үнэндээ боож өгөх нь.
Нэг л их ууртай, нэг л их бухимдсан согтуу хүн л сууж байна. Хэдхэн цагийн дараа оюутнуудаа хичээл заах ёстой байдаг. Мэдээж тэрч бүтэхгүй биз дээ. Яаж сургууль руугаа явах вэ? Яах вэ? Үргэлжлүүлэн амьдрах уу? Эсвэл юу ч хийхгүй байх уу? Уул нь Крис бит хоёр ирээдүйд маш олон сайхан зүйлийг төлөвлөчихсөн байсан. Хүүхдүүд, амралтын байшин, тэтгэврт гараад эцэс төгсгөлгүй аялал гэдэл. Би одоо энэ бүхнийг яаж хийж чадах юм бэ? Би яаж Крист бүх амьдралынхаа турш төвчээд амьдр гэж хэлэх юм? Хүүхдийн тухай асуудал одоо бүр яриад чирэггүй биз дээ. Энэ зүйл төлөвлөгөөнөөс хасагдлаа. Крисийг хизээ түүн шиг харагддаг тэр зүйл өөрийнх нь хайртай хүнийг авахар ирэх бол гэж араа байнга шалгаж, шаналл, айдас тунд амьдруулахыг би хүсэхгүй байна. Ийм бодож байхад өглөөний 5 цагт ажилчид ээлжээ сольж, 2 үйлчлэгч бүсгүй дүрмд хувцас сольж байхыг би харлаа. Энэ бүхэнтэй тэмцэж эхлэх ёстойгоо мэдэж байсан ч хаанаас эхлэхээ мэдэхгүй байлаа. Би яаж зохицуулах вэ? Яаж үүний учрыг олох вэ? Яавал би аргалж дөнгөх бол гэж бодсоор 8:30-д хичээлтэй оюутнууд руугаа өнөөдөр цонхолж байгаагаа хэлчихвэл хий димээ эрт ирэхгүй юм да гэд утсаа аван харвал утасны цэник 2% үлдэж. Надад цэнэглэгч хэрэгтэй байсан болохоор Сильвиг хараахан ажлаасаа буугаагүй байгаа дээр нь цэнэглэгч олж өгөхийг хүслээ. Тэр удалгүй гартаа цэнэглэгч барьсаар эргэж ирэв. Тусч хүн шүү. Би ч баярлан цэнэглэгчийг авах гэхэд "Мэ доктор Тэлман, та утсаа шалгасан дээр бах. Тэр хүлээх дургүй шүү." Гэт Сильви цэнэглэгчийг ширээн дээр тавьчихаад өрөөнөөс гараад явчихав. Би дэндүү их согтчихсон байсан ч түүний надад юу гэж хэлснийг маш сайн ойлгосон. Сильвиг өрөөнөөс дөнгөж гармагц мессежний дуу хангинлаа. Тагтан дээр хүйтэн байна шүү гих зурвас. Хормын дотор архимын гарч цоо ирүүл болоодхов. Тэр энд байна. Тэр гадаа байна. Бас намайг түүний юу хүсэж байгааг мэдсэн гэдгийг ч тэр мэдчил байгаа байх. Тэгээд би босоод тагт руу зориг мутаахан алхлаа. Мөнгөөр маш олон зүйлийг худалдаж авч болдогч үнэндээ юу ч худалдаж авч чаддаггүй аж. Би хаалганд туулж очиод бариулыг нь татлаа. Тэр мессежээс болж арх гараагүй байсан ч түүний энэ үнрээс болоод архим нь хангалттай гарчих байсан биз. Түүний үнэр хамар цоргоож, үнрээр нь би түүнийг ойрхон байгааг мэдэрчилээ. Хоолойн гүнд яг л түлэгдэж байгаа мэт нөгөө л мэдрэмж, нөгөө л түгшүүр, нөгөө л гашуу оргим амт. Ялгаатай нь одоо би түүний юу хүсэж байгааг ойлгочихсон түүнтэй нүүр тулах гэж байна. Нар дөнгөж мандаж байсан бөгөөд гадаа цэнхэр туяа татсан байв. Нар мандахын өмнөх тэрл үүр хялмаалах үе. Би тагтны цаад буланд над руу нуруугаа харуулаад зогсож байгаа өнөөх хуурамч Кристоферыг харав. Саяхан л хуурцсан, гомдсон мэдрэмж дотроос минь намайг идэж байсан бол одоо ингээд үхэндээ гэсэн айдас нөмрөн авлаа. Ингээд л гүцээ юу? Миний амьдрал одоо ингээд л дуусчих юм уу? Өрөө төлөх цаг нь болчихсон уу? Гэж түн буман зүйл бодсоор би яг орж ирсэн тэр газраа хөдөлгөөнгөө зогслоо. Тэгтэл миний өөрөөсөө ч илүү хайрладаг тэр хүний миний Крисийн хоолоогоор өнөөх амтан ярьж эхэллээ. "Сайн уу, Питер? Би юм дуурч чадсангүй." "Сайн уу, Питер? Би мөн л хариу хэлж чадсангүй." Би өөрийгөө хянаж ч чадахгүй байлаа. Юун хариу хэлэх? Хамаг тэнхээ минь барагдчихсан байв. Яг л миний биеийн эс бүр айнчжирч байгаа мэт. "Сайн уу, Питер? Надад ямар нэгэн байдлаар хариу хэлвэл баярлахаар байна шүү." гэж өнөөх амтан төвчээр алдаж байгаа аятай хэлв. "Сайн" гэж би арай ядан үгч биш, хариултч биш, авиа гарган дуграв. "Паула чамд гэрээний тухай хэлсэн гэдгийг чи мэдж байгаа" гэж өнөөгч над руу нуруугаа харуулсан чигээрээ ямар ч хөдөлгөөн хийлгүүгээр хэллээ. Би одоо ч дугарч чадахгүй хിവэр байсан юм. Түүний нурууг харан зогсгоно амьдралынхаа бүхий л бүтлгүүдэл бүртээ дахин нүүр тулж байгаа юм шиг ямар ч аз жаргалгүй, харанхуй, амар амгалан үлдээгүй мэт мэдрэмжийг надад өгчээлээ. Тэгээд тэр чамд түүхийн зөвхөн талыг нь л хэлсэн. Чи нөгөө талыг нь Кристофероос асуух хэрэгтэй гэж хэлв. Яг л өөрийнхөө тухай 3 дахь хүний өнцгөөс ярьж байгаа юм шиг. Тэгээд тэр эргэж харлаа. Би түүнээс хангалттай хол байсан ч түүний уруулыг олоод харчихв. Уруул нь аль хэдийн задарчихсан байсан бөгөөд түүний хөрөмнийх нь ингрийг даган өтгөн хар шингэн зүйл гоожчихлаа. Яг л давирхай ус хоёрын холимог шиг. Давирхай шиг тас хар мөртлөө ус шиг урсчихлаа. Би ухрахыг завдсан ч ухрах зай байсангүй. Харин тэр над руу ухасхийн ураг шалхлаа. Би ханан чахагдан гарах гарцгүй
Түүний хүлээхээс өөр сонголтгүй зогсчихв. Тэр амтан урагшлан төгсөөр л байлаа. Түүний алхаа нь яг л Крисийн алхаа шиг байсны дээр хаяахан тэр минь удаан алхахаараа тэнэгдүү гэмээр хазаадгийм. Тэр хөдөлгөөн нь хүртэл усны тусал шиг ижилхэн байлаа. Тэр минь өсвөр насндаа хаднаас ус руу хитрхи олон удаа өндрөөс өсөрснээс болоод бэртсэн юм. Тэгээд тэгж хазаадаг болчихсон юм л да. Түүнийг над руу ойртох тусам түүний үнэр хамар цоргож тэсгийн аргагүй болгож илаа. Тэгээд би тэсэлгүй нүдэ ансан. Яг л нүдэ анчих юм бол амар зүйлс алга болчихно гэж итгэдэг хүүхэд шиг нүдэ тасайнав. Удалгүй би өөрийн мэдлгүй уйлж эхэлсэн. Айсандаа биш, харин ч ямар ч итгэл найдваргүй болсондоо уйлжив. Надад хийхийг хүссэн маш олон зүйл байсан. Бас биелүүлэхийг хичээж байсан маш олон хүсэл мөрөөдөлч байсан. Энэ бүхэн одоо үгүй болж үлдсэн ганц зүйл нь энэ амьтны надад өгөх өрийн бичгэл байлаа. Тэр над руу ойртон ирж зогсоод баруун гараараа хацарт минь хүрв. Үнэр нь үнэхээр тэсгийн аргагүй муухай байсан ч түүний гар яг л Крисийг шиг дулаахан, яг л түүний хүрэлт шиг зөөлхөн дотн байсан юм. Ид шид гэж байдаг бол ямар нэгэн шидийн зүйл болж энэ амьтан үгүй болчихоосай. Эсвэл зүгээр л Крисийн хажууд унтаад сэрээсэй. Энэ бүхэн зүгээр л хар дарсан муухай зүйл байсан байгаасай гэж залбирч ийла. Гэсэн ч түүний минь надад хүртэхдээ яг ижилхэн байсан болохоор өөртөө эргэлзэж эхэлсэн. Криси надад хүрдэг тэрл дотн дулаахан хүрэлт. Бидний анх танилцдаг үдшилэг дээр намайг галт тогооны шалнаас татан босгосон тэр дулаахан гар. Эцэг эхийнхээ өмнө бид хоёр гэрлэн гэж хэлэхэд гараас минь хөтөлж байсан тэрл дулаахан мэдрэмж. Докторын зэрэг хамгаалахаас хэдхэн хормын өмнө намайг зоригжуулан тэрвэрч байсан тэрл Криси минь гар. Далайн эрэг дээр зөвшөөрч байна гэж хэлчихэд намайг өөр рүүгээ татаж үнсэж байсан тэрл хүрэлт. Сүүлчийн бодол минь намайг нүдэ нэхэд хүргэсэн юм. Нүдэ нэгээд л би шууд ухаан алдчихсан. Цемент нь шалан дээр толгоогоороо маш хүчтэй саван унлаа. Хүүе Яна юу болчихвоо Питер? Хонгор минь миний хүү сэрээрээ. Алин миний хүү сэрчгэлтэй гэсэн дуунаар би сэрлээ. Би одоо ч гадаа байгаа юм байна. Дээрээс минь 3 хүн бүхийгөөд харж байгаа бололтой бүрэлцээд нэг их сайн харагдсангүй. Толгой минь хагарах гэж байгаа мэт өвдөж хараа тогтворчтол хідэн хором хөдөлсөнгөө. Крис, Антони ээж 3 дээрээс харж байлаа. Удалгүй гадаа яг л 7 дугаар сарын жирээний өдөр шиг хурц нартай халуун байгааг анзаарлаа. Би хэр удаан энд хэвтсэн бол гэж бодохтой зэрэгцэн өөрөө би ухасхийн босов. Босоод шууд л тэднээс холдон ухарлаа. Одоо юунд бодит бус гэдгийг ялахаасаа нэгэнд өнгөрсөн байлаа. Гэхдээ би түүний надад юу гэж хэлснийг огтхонч мартаагүй. Тэгээд би Крис рүү "Чи яг аль нь юм бэ? Чи бодит юм уу? Чи намайг хүсээ юу? Чи надаар яалагмаар байгаа юм? Би тэр өрийг чинь яаж төлөх ёстой юм?" гэж байдаг чадлаараа бархирлаа. Тэгээд би газар сөхрөн унаж, жаахан хүүхэд шиг чангаар уйлж эхлэв. Ээж минь над руу төгөхөд би дахиад л хашгирч эхэлсэн. Яг л амьдрах ямар ч шалтгаан үлдээгүй хүн шиг чангаар хашгиран орилж байлаа. Та ингэсэн, та нар ингэсэн. Энэ бол та нарын хийсэн хараал идсэн алдаа чинь. Таны бас түүний, та нарын буруу. Та нарыг бүгдийг нь хараал идээсэй. Би хизээч ийм зүйл хийхгүй байх байсан. Та нар намайг худалдаа эцтэй. Тэгчгээд надад бүгдээрээ худлаа хийсэн гэдэл хүн бүр рүү дайрч эхэлсэн. Тэгээд дахин дээш босож өнөөх ханаа налан зогслоо. Антони над руу төхөж ирэхэд би өөрийн мэдлгүй түүнийг налан унлаа. Хөөхий Антони, би чинь түүнээс хамаагүй өндөр хүн шүү дээ. Гэсэн ч тэр намайг унахчлгүй бариад л авсан юм. Яг л шархадсан нөхрөө ардаа үлдээхгүйгээд үүрээ талхаж буй цэрэг шиг намайг түшин тотогш оруулж сандал дээр суулгаад тэврээд авав. Би хэд гүнзгий хурдан амьсгаатаж байсан тул тэр над руу харан. "Над руу хар Питер, над руу хар. Одоо зүгээр л тоол. 1 2 3 4. 1 2 3 4. Болж гин. Амьсгалаатай гэд нөхцөл байдлыг гартаа авахыг хичээж илаа. Хэдэн минут өнгөрсний дараа Антони ч надаас холдон би ч тайвширлаа. Толгойд минь үе олон бодол эргэлдэж байсан ч ядахнаа өөрийгөө контрол тогтоогоо болжээ. Бугуун цаг руугаа хартал өглөөний 7 цаг болж байлаа. Ашгүй эрт байна. Оюутнуудаа хэлэх хэрэгтэй. Гэтэл Антони, би өнөөдөр 2 мис засалтай. Чи надгүйгээр энд үлдэж чадах нь уу гэж асуув. Тийм ээ би зүгээр. Чи харин ажлаа дуусгаад буцаад ирч чадах уу гэж би түүнээс гуйлаа. Тэр ч миний гуйлтаас татгалцсангүй. Тэглгүй яхав дээ асуудал байхгүй. Миний сүүлчийн хагалгаа 15 цагт. Тэндээс нааша алхахад 10 гаруй минут л болно.
Би эмнэлэгт очихороо бас тэндээс гарахдаа чам руу заалгая. Хайртай шүү найз минь. Битгий нэг их санаа зовдоо. Хідүүлээ үүний учрыг олж л таарна гэлээ. Энтонигийн ийхүү тайвнаар хэлж байгаа нь намайг бага чатууга тайвшруулж илаа. Ингээд Энтони ажилдаа явлаа. Харин Крис надад хандан "Чи хичээлээ цуцлах хэрэгтэй" гэд тушааж байгаа мэт ширүүхэн хэлв. Би хариуд нь мөчөөгөө өгөхгүй. "Чи харин надад өөрийнхөө мэддэг тэр түүхээ ярьж өгөх хэрэгтэй байна" гэж өөдөөс нь ширүүхэн дуурав. Түүний зөвлөдөө би хичээлээ цуцлах шаардлагатай. Гэсэн ч надад юу юунаас илүү Крис яг юу мэдэж байгааг мэдэх нь л чухал байсан юм. Крис над руу илт санаа зовсон шинжтэй. "Юу гэсэн үг үү?" гэж асуув. "Чи миний юу яриад байгааг сайн мэдж байгаа эцтэй Кристофер. Чамайг өчигдөр шөнө унтсны дараа ээж надад бүх зүйлийг хэлсэн" гэд би Крисийг шүршүрт орсны дараа болсон бүх явдлыг нэг амьсгаагаар дуржигнууллаа. Ээж минь надад үннийг хэлсэн. Дараа нь би нөгөө амьтантай уулзсан. Бас миний амьдралын цор ганц хайр энэ бүхнийг мэддэг байж надаас нууж байгааг ч олж мэдлээ гэж хэлээд орхив. Би хяналтаа алтхын даваан дээр арай ч юу хийж биеэ барьжээ. Тэгтэл тэр "Питер, чи юу яриад байгаа юм бэ? Би чиний юу яриад байгааг огтхон ч ойлгохгүй байна. Өнөөх амьтантай уулзсан гэдэг чи юу гэсэн үг юм? Тэр яг надтай адилхан харагдчихсэн үү? Тэр миний тухай чамд юу гэж хэлсэн юм?" гэд өөрийгөө бариад өчгөв. Энэ үгийг нь сонсоод би түүнийг бараг л барьж аваад зотоход бэлэн байлаа. "Миний тухай юу гэж чамд хэлсэн юм гинэ? Энэ юу гэсэн үг вэ, Кристофер? Гуй, мэддэг зүйл байвал надад хэлээтэх. Би үннийг мэдэх эрхтэй" гэд дахиад л хашгирч орилж эхлэв. Манай гэр бүлийнхэн намайг яг л шатрын хүн шиг наймаалцаж байхад хиндэн ч надад үннийг хэлэх зориг зүрх байсангүй. Би амьдралынхаа туршид үннийг хайж ирсэн физикч хүн. Физик бол энэ ертөнцийн зүй тогтол, механизмыг ойлгохыг бас мөн тайлбарлахыг хичээдэг шинжлэх ухаан. Гамма туяаны тесрэлт, линз хэлбэртэй үүс, Оросын нутаг дэвсгэрт үүссэн өнөөх авраг тогоончны нүхнүүд гэх мэт. Бидний ажил бол нууцлаг, эд шидийн зүйлсийг бодит ертөнцид тайлбарлах явдал шүү дээ. Гэтэл одоо болоод байгаа энэ бүхнийг би шинжлэх ухааны зүгээс хэрхэн тайлбарлахаач мэдэхгүй байна. Миний мэддэг, итгэдэг байсан бүхэн жинхэнэ үү, эсвэл хуурамч уу гэдгийг би нэгэнт ялгахаа болчихсон байлаа. Гэтэл Крис надад шуудхан л "Доктор Меган гэж анхнаасаа байгаагүй юм" гэж хэлв. Ингэж хэлэхэд нь би хэний талаар яриад байгааг ч ойлгосонгүй. "Юу?" гэж асуухынхаа зэрэгцээ энэ нэр яагаад надад ингэж их танил сонсогдоод байгааг бас гайхажээ. Ингээд эцэст нь Крис ам нээж надад бүх үннийг хэллээ. "Питер, би өчигдөр шөнө унтаагүй. Ээж чинь чамайг тагтан дээр үлдээгээ дотогш орж ирээд уйлаад л байсан. Би түүнтэй номын саанд ганцаараа ууж суухад нь таарч шүнжин ярилцсан юм. Тэр надад бүх зүйлийг хэлсэн. Гэхдээ миний ойлгож чадахгүй байсан ганц зүйл бол өнөөх амьтан яагаад надтай усны тусал мэт адилхан харагдаад байсан бэ гэдгэл байлаа. Тэр чиний аавтай адилхан төрхтэй байсан нь логикийн хувьд бол зөв. Учир нь тэр гэрээ хийсэн хүн шүү дээ. Харин энэ удаа яагаад надтай адилхан байсан бол надтай усны тусал мэт адилхан байсан нь бидний хин хэнийг нь гайхшруулсан. Би чиний урд нь хэргэлдэг байсан харт амхны талаар дахин бодох хүртэл үүний шалтгааныг олж чадахгүй байсан юм. Гэхийг нь сонсоод би шууд л яриаг нь таслан. "Хүүе, би л үүнд чинь буруугүй шүү. Би залуу насндаа алдсан уу гэвэл алдсан, үнэн. Гэсэн ч тэр намагнаас гарах гэж нөхөн сэргээх эмнэлэгт урт хугацааны эмчилгээ хийлгэж маш идэвхтэй эмчлүүлсэн. Би зөндөө хичээсэн. Намайг юу туусныг чи төсөөлөгчгүй" гэд өөдөөс нь хашгирлаа. Энэ бол миний амьдралын хамгийн том ялалт байсан юм. Одоо харин амьдралд минь миний гих юу ч үгүй болцоход байхад Крис надад үлдсэн ганц бахархлыг минь хүртэл буруутхан үгүйсгээд байгаа юм шиг санагдлаа. Миний докторийн зэрэг хамгаалсан, багшлах эрх авсан, хөл дээрээ боссон гэд аль нь ч чухал биш. Ганцхан харт амхны донтолтоос ангижирсан минь л миний амьдралын хамгийн том ялалт байсан юм. Ийм бодон өөрийгөө өмөөрөн зогсдол Крис шуудхан л "Чи үхчихсэн байсан юм заа юу, Питер" гэж хэлв. Энэ өгүүлбэрийг би юу гэж ойлгох ёстой вэ? Тэр ер нь юу яриад байгаагаа өөрөө ойлгож байгаа болов? Ямар ч утга учиргүй юм надад яриад ах юм гэж бодоод "Чи чинь юугаа яриад байгаа юм бэ? Надад мэдээж ухаан алдаж юу ч санахгүй байх үеуд байсан. Гэхдээ би хизээч "Үгүй, миний зүрх хизээч зогсож байгаагүй" гэж би түүн рүү уурсан хэллээ. Гэтэл Крисийн дуу намуухан болж "Чи бол миний амьдралын цорын ганц хайр. Чи бол намайг өглөө болгон орноос босгодог ганц хүч.
Надад 7 хоногт 70 цаг ажиллах үеч бишгүй олон байдаг. Гэхдээ би гэртээ хараад чамайг хараад л тайвширч хүч ордог юм. Чиний тухай бодохын төдийд л би үргэлжлүүлэн урам зоригтой амьдрах зорилготой болдгийн Питер. Миний тэр цор ганц бол чи. Чи намайг амжилтанд хөтэлдэг. Чи намайг сайн сайхан руу хөтэлдэг. Энэ хорвоог сүүлийн удаа хараад нүд анахтаа би зөвхөн чиний гарыг атгаж байхыг хүсдэг. Чи миний хувьд ийм л үн цэнтэй. Гэв. Энэ үед Крис уйлжила. Бид чамайг хамгийн хэцүү дороо явах үед чинь танилцсан. Чи нэгэн үдшилэг дээр гал тогооны шалан дээр ухаанаа алттал хар тамхи хэргэлчихсэн хэвтэж байсан. Намайг чамайг татаж босгоход чи надад миний нүдийг амьдралдаа харж байсан хамгийн үзэсгэлэнтэй нүд гэж хэлж билээ. Чи багаар надад өөрийг минь ямар үн цэнтэй хүн бэ гэдгийг ойлгуулсан. Питер, би чамтай анх уулзахдаа төөрөлдөж уучраа олохгүй бас л тиймхэн явсан. Би эр хүнд татагддаг өөрийгөө үзэн яддаг байсан. Миний эцэг эгч намайг үзэн яддаг байсан. Надад амьдрах ямар ч хүсэл байгаагүй. Гэсэн ч чи хар тамхиа хэргэлжчихсэн байхдаа хүртэл намайг ямар үн цэнтэй хүн бэ гэдгийг минь мэдрүүлж дөнгөдөг байсан юм. Би чамд дурлсан. Чи бол миний амьдралдаа үнэн сэтгэлээсээ хайрлаж дурлсан цорын ганц хүн. Чи эрүүл байхдаа хамгийн шилтгэн байсан. Харин мансуурсан үедээ яг л бурхан шиг байдаг байсан. Би үүнд ч дуртай байсан. Гэхдээ би чамайг хар тамхинд алдчихсан юм. Тэр шөнө үнэхээр аимшигтай шөнө байсан. Бид үдээс өмнө цагийг хамтдаа өнгөрүүлж, өдрийн хоол идэж, усан бомтын дагуу алхсан. Үнэхээр сайхан өдөр байсан. Тэгээд чи чамд хар тамхи нийлүүлдэг Дэвидтэй уулзахаар явлаа гэдгээ хэлэхэд миний зүрх зүсэгдэг шиг болсон. Надтай байхдаа чи яг л минийх юм шиг байдагч, харин надаас холтохороо чи өөрийгөө зүгээр л хайчдаг байсан шүү дээ. Тийм биз дээ гэлээ. Үүнийг сонсоод би уйлжила. Крисийн энэ үгс намайг түүнийг яагаад хайрладаг гэдгийг минь дахин сануулж ив. Энэ үед би ээж рүү харахад ээж минь надаас харцаа буруулан мэгшин уйлж байв. Ингээд Крис үргэлжлүүлэн тэр оройн 22 цагийн орчимд би чам руу залгасан ч чи уцаа аваагүй. Нэг л муу совин татаад ихэлсэн. Чи бүр дордчихсан байхдаа ч миний дуудлагыг үргэлжил авдаг байсан. Бүр шүнжин мансуурч клубийн нүргэлсэн хөгжмийн чимээнээс өөр юу ч сонсогдохгүй байсан ч чи үргэлжил авдаг байсан. Харин тэр орой чамаас ямар ч холбоо, сураг ажиг дуулдаагүй. Би хэд хэдэн удаа залгаад эцэст нь 23 цагийн орчимд арга буюу танаа эцэг эхийн гэр рүү залгсан юм. Үйлчлэгчдийн нэг нь уцаа авч чамайг түргэнээр эмнэлэгт хүргэгцэн гэж хэлсэн. Үүнийг сонсоод түүний яг юу яриад байгааг тэр шөнө яг юу болсон талаар би хагас сугас санаж хэлсэн ч хамгийн тод санаж байгаа зүйл минь эмнэлгийн орон дээр ухаан орж ямар ч зовиргүй сэрсэн мэн л байсан. Ээж минь намайг өхлөөс буцааж авчирсан доктор Меганд ямар их баярлаж байгаагаа хэлээд л байсныг санаж байна. Ингээд Крисийн яриаг үргэлжлүүлэн сонсвол би хурдны замаар бараг 150 км/цагийн хурдтай давхиж исэн. Би яг юу хийж байгаагаа ч өөрөө мэдээгүй. Дээр нь найзуудтайгаа тэр орой хідэн хундаг юм уучсан байсан болохоор нилээд халамцуу байсан. Тэр замд яаж осолдчоогүй юм. Ёстой ид шид гэдгэл тэр байх. Би машины зогсоол руу хар хурдаараа орж аавынхаа машиныг үүдэнд нь хаячаад эмнэлэг рүү гүн орсон. Шууд л яаралтай тусламжийн өрөө рүү очсон ч эхэндээ тэд намайг чамтай уулзуулахыг зөвшөөрөөгүй. Тэр үед би ээжигч нь олж харсан. Тэр сандал дээр суучихсан амандаа ямар нэгэн зүйл өглөөд байгаа болтой сууж исэн. Чамайг тоглоомын талбайн хитрхийн өндөр савлуур руу авирч болохгүй унаад өвдгөө шалбалчин шүү ч гэлөө нэг тийм л юм яриад сууж исэн. Одоо эргээд бодох нэ тэр эмнэлгээс их л муухай өмхийн үнэр үнэртэж байсан юм байна. Зочид буудалд бас машины зогсоолд үнэртэж байсан тэр өмхийн үнэр. Өчигдөр шөнө ээжтэй чинь ярилцах хүртлээр би үүнийг таг мартчихсан байж. Магадгүй дурсаж санахыг хүсдэггүй дурсамж болохоор өөрөө ч мэдлгүй тархинасаа арчаад тайчихсан байх. Тэгээд би ээж рүү чинь гүйжчин юу басныг асуухад тэр зөвхөн амандаа Will Gallum түүнийг сайн харж агаарай. Хэрв тэр унвал өвдгөө шалбалчин шүү. Хүүхэд унгаагаа ачив гэж үгэлсээр байсан. Яг л эрүүл ухаангүй хүн шиг ийм байдалтай байхыг нь хараад би үнэхээр ямар нэгэн муу зүйл болсон байна даа л гэж бодсон. Тэгээд би яаралтай тусламжийн хүлээн авах өрөө рүү ортол сувлагч нар над руу хашгиран өрөөнөөс гарахыг шаардан хөөлөө. Эцэст нь жижүүр эмч Пател над дээр ирээд мөрөн дээр минь чанга атган цааш дагуулan явлаа. Тэгээд тэр эмч намайг ээжин чинь сууж байсан хүлээлгийн өрөө рүү аваачлаа. Ээж чинь өөрийн хажуугийн хоосон сандал руу ширцээр. Тэр бол нь физикч хүн болох ёстой байсан юм.
Тэр Нобелийн шагнал авах нь гарцаагүй байсан юм. Тэр физикч болох байсан юм. Гээд л өглөөд л сууж байсан. Ээж чинь намайгч, эмчигч өрөөнд орж ирснийг анзаараагүй. Эмч намайг түүний хажуугийн суудал дээр суулгах яг тэр мөчөд хорвоо ертөнц оронгоороо эргэчихсэн юм шиг мэдрэмж төрсөн. Эмч над руу хараад Питер өчигдөр оройн 22 цагийн орчимд тун хэтрүүлэн хэрэглэсний улмаас нас барсан гэж хэлсэн. Тэнгэр нураад ороод иргэшгэл болсон. Питер: тэр үед би яагаад ээж чинь тэгж ажиллаад байсныг ойлгосон юм. Би тисэлгүй чангаар цөрхрөн уйлж эхэлсэн. Тэгэхэд л би чамайг яагаад уцаа аваагүйг цаг гарны өмнө өгчихсэн байсныг чинь мэдсэн Питер. Би тэр үед юу хэлэхээ, юу хийхээ мэдээгүй. Бас цаашид яахаа ч ойлгоогүй. Гэхдээ би бүтэн цаг гаруй өгчихсэн байсан гэж үү? Ангаах ухааны үүднээс авч үзвэл эн чинь яагаад ч байх боломжгүй зүйл. Бүтэн цаг зүрхэн зогссон хүн эргэж амьдрна гэдэг байх боломжгүй штэ гэд бодох зур Крисийн ярианы үлдсэн хэсэг надад юу болоод байгааг ойлгоход улам дөхөн болгож өгсөн юм. Түүний хоолой чичирч зангирч байсан ч тэр үргэлжлүүлэн ярьсаар байлаа. Би амьдралдаа хизээж тийм их ганцаардлыг мэдэрч байсангүй. Доктор Пател надад өөрийг минь ирж авч чадах хэн нэгэн рүү холбогдохыг зөвлөөд өвчтнүүдээ эргэчгээд удахгүй хүрээд ирээгээд гараад явлаа. Яг тэр үед өрөөнд доктор Меган орж ирсэн. Тэр ойролцоогоор метр 60 орчим сантиметрийн өндөртэй, богино хар хүстэй Филиппийн эмэгтэй байсан. Тэр өрөөнд орж ирээд мөрөөр минь тэрвэрч харамсаж байгаагаа илэрхийлсэн. Одоо эргээд бодоход түүний дүр төрх жаахан хачин, магадгүй уруул нь арай хитрхи том байсан ч юм шиг санагдчихэв. Гэхдээ тэр мөчөд хин л хүний гадаа төрхийг хараад шүүмжлээ зогсож байх вдэ. Яг үнэндээ тэр үед миний хажуугаар Санта Клаусын бүхэл бүтэн баярын жагсаал яваад өнгөрсөн ч би тэднийг анзаархааргүй тийм л хүнд байдалд орчихсон байсан юм. Тэр гараа миний хөлн дээр тавиад бид түүнийг буцаагаа тавчирч чадна гэж хэлсэн. Би чихэндээ ч итгээгүй, мэл гайхсан. Бүхэл бүтэн цаг гаруй хугацаанд нас бараад өгчихсэн хүнийг буцааж авчирч болдог гэж хэн санах билээ дээ. Мэдээж би түүнийг буцааж авчирмаар байна. Гуйж гин гэж хэлсэн. Тэр гараа миний хөлнөөс аваад над руу ширтлээ. Түүний харц нэг л хачин, хүйтэн, онцгүй санагдаж байсан ч надад огтхон ч хамаагүй байв. Би зөвхөн чамайг л буцааж авчрахыг хүссэн. Тэгээд доктор Меган надад хандан: "Энэ хэцүү шүү. Гэхдээ бид чадна гэж бодож байна" гэж хэлв. Би ээжийг чинь ийм байдалтай байхыг удаан харж тисээгүй. Дээр нь миний зовлон шаналл, миний мэдэрж байгаа бүхэн. Үүнийг тисч харахад үнэхээр бэрх байсан юм. Чамайг л эргээд авчирч байвал юу ч хамаагүй. Юу хийх хэрэгтэй байна? Түүнийгээ хий гэж би доктор Меганд хэлсэн. Тэрч ойлголоо. Гэхдээ санаж яваарай. Бүх өрийг төлөх ёстой. Бүх төлөөсийг хурааж авах ёстой гэж хэлсэн. Би үүнийг зүгээр л эмч нарын харт амхинд донтсон хүмүүсийн ар гэрийнхэн тэлдэг. Сэрхээр нь сайн сануулж хэлээрэй гэсэн утгатай байдгал нэг үг гэж бодсон юм. Тэр өрөөнөөс гарч 20 минутын дараа эргэж ирлээ. Доктор Меган шууд л "Чи одоо явж ч түүнтэй уулзаж болно. Гэхдээ ээжийг нь энд битгий орхиороо гэд хаалга нээж чиний хэвтэж байсан өрөөг заасан юм. Намайг өрөөнд орж ирэхэд чи хитрхи гэмээр хэвэн байсан. Юу ч тохиолдоогүй юм шиг, юу ч болоогүй юм шиг. Орон дээрээ цэгц суучихсан. Биднийг орж ирэхийг хүлээж буймад хан руу ширтээд сууж исэн. Би гүйж жодол чамайг байдаг чангаараа тэврэн үнссэн. Ээж чинь ч нэг юм ухаан орж хүүмэн бид чамайг хизээч явуулахгүй гисээр уйлж исэн. 5 минут орчмын дараа доктор Пател өрөөнд орж ирээд чиний өвчтний түүхийг шалгаснаа бидэн рүү инээмсэглэж дахиад нэг өрөө гэдэг ганцхан өгүүлбэр хэлчгээд гараад явсан. Тэр үед түүний юу гэснийг би огтхон ч тоогоогүй. Гол нь чи амьд байна шүү дээ. Энэ л хангалттай байсан. Доктор Меган бол ёр бусын шидтэй нэгэн байлаа. Ингээд л бүх зүйл дууссан. Чи эмнэлгээс гараад 2 хоногийн дараа нөхөн сэргээ хэмжилгээнд явж дахин хизээч тэр харт амхийг хэрэглээгүй. Яг л гайхамшиг шиг. Чи бараг бүрэн эдгэрсэн. 3 сарын дараа би доктор Меганд баярлаж талархаж байгаагаа илэрхийлэхээр том сарнай цэцгийн баглаа байраад эмнэлэгдээр очив юм. Тэр эмэгтэй чамааг үхлийн ирмгээс буцаж авчирсан шүү дээ. Би захиргааны өрөөнд очиж түүнийг асуусан. Гэтэл тус эмнэлэгт доктор Меган гэдэг нэртэй эмч байгаагүй бөгөөд сүүлийн 1 жилийн хугацаанд тэнд ажиллаж байсан Меган нэртэй цорын ганц эмэгтэй нь чиний амийг аварсан өнөөх эмчтэй огтхон ч төсгөө, харин ч эсэргээрээ нилээ Мералаг хятад эмэгтэй байж таарсан юм. Би үүнийг хинт ч хэлээгүй.
чамайг бидэнд сахиусан тэнгэр буцааж авчирчтэй л гэж бодсон. Харин одоо бол энэ огт өөр зүйл байсныг ойлголоо гэж хэлэх үед нь би яриаг нь таслан. Хэрв тэр эмч өрийн тухай ярьсан бол ээж та яахаараа энэ талаар түүнд хэлж сануулдаггүй юм бэ? Та юу болохыг, юу болоод байгааг мэдчихсэн л байж таараа штэ гэхэд ээж над руу аргаа барсан харцаар хараад Питер, чамайг төрхөөс ч өмнө бид энэ зүйлдээ зэрэгцэн амьдарч ирсэн. Гэхдээ энэ хугацаанд түүний зорилгыг бидний хинэн ч асууж зүрхлээгүй юм. Би аавд чинь олон жилийн өмнө энэ талаар хинт ч хизээч нэг ч үг цухуулахгүй гэж амласан. Би өөр яах ёстой байсан юм бэ? Тэр үед бараг танихгүй шахуу байсан Кристоферт миний хүүг биднийг дагаж явдаг нэгэн шидтээр өөрийн авлага болгоод авчихсан юм аа гэж хэлэх байсан юм уу? Гэлээ. Ингэж хэлэхдээ ээж минь их л ууртай байсан. Ээж минь надад үннийг хэлснээс хойш анх удаа над руу уурлан хашгицсан нь энэ байсан. Түүний зөвөө би үүнийг хүртэх ёстой. Крис ээжид минь бурууг өгсөнгөө. Тэгээд тэрээр өөрийнхөө яриаг үргэлжлүүлэн чи өөхөх тавилантай байсан. Чи өөрийнхөө амьдралыг амиа хичээн өөрийн дураар өрн таран хийсэн. Тэгээд л өнөөх амтан дундуур орж ирсэн байна. Аавын чинь өрийг танаа эцэг их хоёул өөд болсны дараа л хурааж авах ёстой байсан ч чи тэднээс төрүүлээд явчихсан. Чи ээжээсээ өмнө өгчихсөн. Өнөөх амтан үүнийг хүлээн зөвшөөрөхийг хүсээгүй байх нь. Тиймээс чамайг буцааж авчирснараа чи өөрийнхөө амьдралыг барьцаанд тавьчихсан байна, Питер. Би биш. Доктор Меган чамайг өхүүлж болох л байсан. Өнөөх амтан ч чамайг өхүүлж болох л байсан. Гэвч чамд надаар дамжуулж аврагдах боломж олгосон. Чамайг тэгээд ч болов амьдрахыг хүснэ гэдгийг би мэдчихсэн. Би чамайг л хүссэн. Намайг уучлаарай, Питер. Гэвч чи үнэндээ өөрийнхөө амьдралыг өөрөө барьцаанд тавьчихаж, би зөвхөн чиний өмнөөс түүнийг гуйж говьшсан. Хөөхий азгүй амтнанд болж таарч. Би тэрхэн мөчөд шунхай зан гаргаж, тийм амиа хичээсэн, өөдгөө байдлаар амиа алдсан чамайг аврахыг хүссэн. Ингэж хэлвүүгүй юу? Гинтхэн л тэр хавь, тэр чигтээ өнөөх танил өмхийн үнрээр дүрч бид бүгд баруун тийш эргэж харлаа. Өнөөх зүйл тагтны төгсгөлд зогсчихлаа. Тэр бидэн рүү харж гартаа байрсан чамдаанаа газар тавиад түүнийгээ нээлээ. Чамдаанаас миний амьдралдаа харж байсан хамгийн нүд гялбам, юр бусын гэрэл цацрав. Өөр юу хүлээж байснаа мэдэхгүй юм. Үгсэн цогцсоо, эсвэл асгарсан их цусуу, эсвэл аавынхаа хүүрээгүй, юу ч байсан тэр гэрэл миний урд өмнө харж байсан бүхнээс хамаагүй илүү хурц гэрэлтжээлаа. Зочирцсондоо би хөл алдан савж өгцгөөрөө газар суулаа. Азар толгоогоороо унсангүй гэж бодон эргэн тойрноо харвал би тагтан дээр байсан хэвээр. Гэсэн ч ээж Крис хоёр хин хин нь алга байв. Би унахаасаа өмнө газар тулснаас болоод гармын шалбраад багахан цус гарчхаж гяс өмдөндөө арчиж орхиод өнөөх амтны зогсож байсан зүг рүү хартал тэрч бас тэндээ зогсож байх юм. Одоо ч Крисийн дүрээр байх бөгөөд уруулан сэтэрсэн хിവэр тэр гараа өргөн хуруугаараа над руу наашир гэд дохих шиг болов. Би түүний дуулууртай цэрэг байхыг хүссэнгүү. Би шууд л эсрэг зүг рүү дотогш гүйн орлоо. Кристофер, ээж, та нар хаана байна гэж байдаг чадлаараа бархиран ухаан алтхын даваан дээр гүйжилаа. Энэ өнөөх амтны нэхэд байсан өр төлөөсөн юм гэж үү? Тэр зөвхөн мөнгө өгснөөхөө төлөө энэ хорвоо дээр миний хамгийн их хайрладаг бүхнийг авч чадах гэж байгаа юм гэж үү? Ээжийн минь инээд, Кристоферын минь инээмсэглэл ямар ч их мөнгнөөс хавьгүй үнэтэй байсан. Хэрв тэд байхгүй бол надад амьдраад байх ямар ч утга учир алга. Энэ ганцхан эмэгтэйд ер нь яахаараа ийм их зай талбай хэрэгтэй байдаг байна. Тэр урт хонглуудаар тэдний нэрийг хашгичин гүөх зур миний толгойд зөвхөн энэ л бодол цуурайтчихлаа. Би өрөөнөөс өрөө дамжин яг л солиотой хүн шиг гүйж тэднийг гарч ирээчтэй гэж гуйн хашгичжээ. Гэхдээ тэд байсангүй. Амьсгаа минь дээр болж хамар амнаас нус цэр гойжж эхэллээ. Новш, би ер нь яагаад тийм их тамхи татдаг байсан болоо? Кристофер гэж би эцсийн тусал хүчээ шавхан байж хашгирлаа. Тэр гарч ирсэнгүү, тэр байсангүй. Гэсэн ч би бууж өгөхийг хүсээгүй. Би шууд л гол хаалгаар гүйн гарч хонглоор уруудан хадагтай Фичийн гэрийг нүдэж гарлаа. Магадгүй тэд сандарсандаа ийшээ орсон байж ч болно шүү дээ гэж бодсон юм. Гэсэн ч гэр дотроос ямар ч хайруу, ямар ч чимээ байсангүй. Энэ үед гинтхэн л галт төмрийн тохиолдол санаанд минь орлоо. Хэрв би гэр бүлийнхнээ олж чадахгүй бол яадгийн энэ хараал идсэн барилгын хүн болгон сандарна биз
гэж бодоод цахилгаан шат руу гүйжчээ тохиоллыг татлаа. Чимээ байсангүй. Сард $15,000 сөөхийн хураамж төлдөг байхад энэ хараал эзэн тохиоллон ч ажиллахгүй байна штэ. Шал утгагүй юм. Цахилгаан шатны товчлуурыг дарсан ч гэрэл нь нассангүй. Би улмал арга мухардчихлаа. Олон жил тамхиар утуусан уушиг минь намайг хэдийнэ хөсөр хайж би цаашид гүйж чадгаа болов. Гэсэн ч одоо надад байгаа хамгийн зөв сонголт бол шатаар уруудан гүйж гараад машины зогсоолын үйлчлэгчдийн нэгээр цагдаа дуудуулах юм байна гэж бодон шат руу ухасхийн аваарын хаалганы бариулаас шүүрэн авлаа. Бариулт хүрэх мөчөд гар минь аимшигтайгаар төлөгдөв. Өө новш гэж би байдаг чангаараа хашгиран алгаа харвал өнөө шалбарсан алга минь бүр аимшигтай болтлоо төлөгдчихсэн байлаа. Би цамцаа тайлж нөгөө гараа оров. Ингүүл бариулыг нь эргүүлж чадах байх л гэж бодсон юм. Тэгээд бариул руу дахин гараа сунгуул. Арай гайгүй байсан ч халуу төнсөн хിവэр байлаа. Гэвч бариул эргэсэнгүү. Өнөө хамтан намайг хаашаач явуулахгүй юм байна л та. Би газарт сөхрөн суугаад надад өөр ямар ч сонголт үлдээгүйг ойлгосон. Би түүнтэй нүүр тулахаас өөр арга зам надад үлдээгүй. Хэдэн минут ингэж суусны дараа би өөрийгөө хүчлэн гэр рүүгээ буцаж орлоо. Эргэж ороод л анзаарсан. Энд надаас өөр хинч байхгүй байгаа гэдгийг. Тэгээд би тагт руу зориг мутайхан зөвлөв. Зүгээр л тагтнаас өсөрчгий. 40 давхар штэ. Надад Кристофер бас ээж байхгүй энэ ертөнцид амьдраад ах ямар ч хүсэл алга. Энийг уншаа та нар магадгүй намайг ээжийн ирэхгүй гэж бодож байж болох ч миний амьдралд энэ хоёроос өөр чухал хүн гэж хаач байхгүй. Зэрэг хайртай хүмүүсээ алдна гэдэг надад дааж давшгүй санагдчихлаа. Тэгээд би гараа хашлага дээр тавин доош бүхийв. Торонтогийн тэнгэр багандсан барилгын хамгийн дээд давхарт ийм зүйл болж байна гэж хинч төсөөлөхгүй дээ. Тэд зүгээр л өөрсдийнхөө амьдралаар урд хурдгаа хийгээд л явж байгаа да химэн бодоод бусад хүмүүсийг сүүлийн удаа харах гэтэл тэнд хинч байсангүй. Хэрв хүний нүд ухархаанаас бүлтэрч гарч ирдэг бол минийх тэхээр л байлаа. Хинч алга. Энэ харагдах олон барилгуудад ч зам дээрч цэцэрлэгтч хинч байсангүй. Хоосон буудан, хинч гівтээгүй, хураагаагүй орнууд, бас хоосорч хаягдсан мэт машины зогсоолууд. Тэнд үнэхээр хинч байсангүй. Энэ одоо ямар гэчийн хязгааргүй хүч чадал гэхээр ийм байдаг байна. Энэ хорвоод намайг гих ганц ч хүн үлдсэнгүй. Би цааш үргэлжлүүлэхийг хүсээгүй. 2 хүрэхгүй хоногийн дотор миний амьдралыг надаас булаагаад авчихлаа. Хүн гэдэг гэр бүл, гэр орон, хайртай хүмүүс, зураг хөрөг, өөрийн гэсэн бүх зүйлсээсээ эсвэл ямар нэгэн зорилгоос зуурч амьдардаг. Харин надад одоо зуураад байх ядахнаа зориг ч алга. Би тагтны хашлага дээр суугаад хөлөө доош унжуулав. Тэгээд доошоо унах нь яах нь гэдгийг шалгахын тулд нэг гутлаа тайлан шитгэхэд доошоо ямар ч асуудалгүй унжээлаа. Гэхдээ газар унсан ч гинтгэл үзэгдэхээ болчихов. Юу вэ? Хэрвээ энэ зүйл зөвхөн чемдаанаа нэг төдийд л миний хайртай бүхнийг арчин хайж чадаж байгаа юм бол цаашид тэмцээд ах юу байгаа юм бэ гэж бодон хувь тавилантайгаа эвлэрэн сууж байтал тэр чи үсрэхээсээ өмнө энэ чемдаан дотор юу байгааг нэг харчихсан дээр байх шүү гэлээ. Крисийн хоолой. Мэдээж Крис биш л дээ. Гэхдээ л түүний хоолойг сонсоод өөрийн ирэхгүй эргэж харав. Намайг эргээд харахад бодит байдлаас ангид миний хайртай залуу урд минь зогсож байгаасаа гэж битүүхэн хүслээ. Тэгээд толгоогоо аажуухан эргүүлэн харвал тэр миний ард 6 м орчмын зайд зогсжээ. Тэгээж зогсохгүй өнөө зүйл хар өнгөтэй өтгөн цусаар хучигдсан байлаа. Хөл маань тагтнаас унчсан хിവэр. Би мөрөн дээгүүрээ түүн рүү ширтэн. Чи надаас юу хүсээд байгаа юм бэ гэж би бараг л шивнэг шахам өнгөөр хэллээ. Өнөөгч нь над руу ойртон ирж бид чиний өрийг л барагдуулахыг хүсэж байна. Бид чамайг өмнө нь үхлээс буцааж авчирсан. Хэрв чи энэ бүхнийг зүгээр л доошоо үсрээ төлчихнө гэж бодож байгаа бол бидний чамайг авахыг зөвшөөрсөн. Тэр бүх эрдмийн зэрэг юу болох вэ? Ухаалаг гэхэд нилийн хол зөрхөөр байна шүү чи гэлээ. Миний хөх инээд хурч авахыг зөвшөөрсөн гэж амандаа давтан шивнээд хэсэг бодлоо. Түүний зөвөө. Миний олж авсан, миний хурч чадсан тэр бүх зүйл тэр байтугай миний бүдэрч байсан бүтлгүүтэл болгон ердөөл энэ зүйл түүний төрөл зүйлийн таалал зөвшөөрлийн дагуу байж чи яг юу юм бэ? Чи яаж ийм зүйл хийж чадаад байгаа? Чи чөтгөр юм уу? Гэхэд өнөөх зүйл намайг аяархан шоолон инээснэ. Над руу улам ойртлоо.
Энэ удаа намайг айдас бус харин цөхрөл нөмрөн авсан байлаа. Бид бол та нарын хэлж заншснаар хувь тавилан. Бид бол та нарыг хөтлөх чиглүүлэгчэд. Оршихуйг бүтээгч тэрхүү хүч нь бид юм. Та нарын ертөнц манай ертөнцтэй шилэн дээр тогтсон ус шиг зэрэгцэн давхардан оршдог. Та нар биднийг нэвт шувт харж чаддагч цаг нь ирэхэд игзгэн таарах тэр мөчөд бид тооцоог тэнцвүүлдэг юм. Энэ хорвоо ертөнцөөс бидэнд туйлын тэнцвэрийг сахиулах асар том үүрэг даалгасан. Эрэгтэйч бай, эмэгтэйч бай, аратан амтанч бай, хинч байсан өөрийн чадлаас давсан зүйлийг олж авах, илүүг бүтээх эрхгүй. Хэрв чи шатаж буй машинаас хүүхдээ аврахаар хаалгыг нь угц татан хайж буй аавыг харвал тэгэх боломжийг бид л олгосон байдаг. Яг үүнтэй нэгэн адилаар үлгийтэй нялх хүүхэд хор тавдраар өөд олоход тэр амийг тасдтгэнж бид. Чамааг Нобелийн шагнал гардан авахаар тэрхүү тайзан дээр алхаж байхад чиний судалгааг амжилтанд хүргэсэн хүмүүс нь ч бид. Мөн үүний адилаар цөмийн пуужин бүхэл бүтэн хотыг үгүй хийж хэдэн мянган хүнийг нүд эрэмхийн цур дэлхийн хөрснөөс арчиж байвал тэр их цус урсгах боломжийг бид л олгож байгаа юм гэж хэллээ. Үүнийг сонсоод надад үе түмэн асуулт байсан учраас би огцом эргэж хөлөө тагтны шал руу аюулгүй унжуулан түүн рүү харан сув. Бид гэж хин юм бэ? Гэхэд тэр инээмсэглэн. Бид олуулаа. Бид гэхдээ нэг цул мэт ажилдаг. Бидэнд хуваагдах шаардлагач байхгүй. Учир нь үр ашигтай байдал бол бидний хамгийн гол зэвсэг. Бид ихэвчлэн тааламжтай дүрээр үзэгддэг юм. Ээжид чинь, аав шиг чинь, чамд Кристофер шиг, харин Кристоферт доктор Меган шиг. Бидний гэлчлэх цорын ганц зүйл бол бид өөрсдийн ертөнцөөс танаа ертөнцөд хөл тавих үед бидний жинхэнэ санаа зорилго ямар ч хаалтгүйгээр нүцэглэгдэхэд оршдог юм. Санаа зорилго нүцэглэгдэнэ гэж юу гэсэн үг вэ? Өнөөх үн рүү гэхэд тэр. Тийм ээ, тэр үнэр. Чиний үнэрлээд байгаа зүйл бол ялзарсан мах биш. Хэдийгээр танаа хүн төрөлхтний шинжлэх ухаанаар шинжилэхэд тэгж харагдаж байж болох ч бидэнд махан бие хэрэггүй. Тэр бол ялзарч хоцорсон боломжуудын үнэр юм. Эцэг эхийн чинь туулах ёстой байсан туйлын ядуурлын үнэр. Хар тамхинд живж чиний үрж өнгөрүүлсэн амьдралыг чинь гашуун утаа. Чиний өмнө тулгарсан, бас бүдэрсэн тэр бүх бүтлгүүтлийг чинь ялан үнэр. Кристофер чиний үхлийг үнэрлсэн бол чи харин яг одоо өөрийнхөө үрэн таран хийсэн амьдралаа үнэрлээд сууж байна. Харин ээж чинь ядуурлыг үнэрлдэг. Хэрв чи санаж байгаа бол зочид буудлын өнөөх ажилтан эмэгтэйч үнэрлсэн. Тэр бол өөрийнх нь хизээч хийхийг хүсээгүй нууц амаргийнхаа явдлын бузар үнэрийг үнэрлсэн юм. Тэгвэл Энтони гэхэд Энтони харин хүн дайрч алчхаад хинт ч үүнийг хэлээгүй. Тэр хэргийнхээ өмхийн үнэрийг үнэрлэж байгаа юм гэж хэлв. Одоо эргээд бодоход тэр кофе шопт байсан өнөөх жаахан охин энэ зүйлийн үнрээс огтхон ч чихүүцээгүй. Тэр зүгээр л түүний үзэсгүй муухай сэтэрхий уруулруул ширтжсэн. Мэдээж тэр чинь балчир амтан байсан шүү дээ. Түүнд ямар нэгэн бүтлгүүтлийн үнэр, шудраг бус, давуу талын үнэр үнэртэх ямар ч боломж байхгүй. Хитрхи балчир байсан учраас тэгсэн юм байна. Одоо л бүх зүйл ойлгомжтой болж байна. Тэгээд би түүнээс тэгвэл чиний уруулаас яагаад цусгойч тийм бэ гэлээ. Таач бас сонирхож байгаа үсттэй. Энэ бол тэр зүйлийг жинхнээс нь ялгаж өгдөг цор ганц ялгаа шүү дээ. Тэгтэл тэр миний асуултанд бид ч гэсэн төлөөс төлдөг учраас оршин буй юмс бүхэн хяналтаас гадуур үлдэх учиргүй. Бид засаж залруулахаар даалгасан тэр тэнцвэргүй байдлыг арилгах хүртэл бүх өрийг хурааж бүх төлөөсийг төлөх хүртэл бидний бие ялзарч идээлж байдгийм. Зөвхөн нарийн нандин тэгш хим хэмжээ тогтох хүртэл шүү дээ гэлээ. Тэгвэл чи яагаад бидэн шиг бичиж чаддгүй юм бэ гэж би асуусан юм. Та магадгүй тэнэг асуулт гэж бодож байгаа бах л да. Тэнэг нь тэнэгэлтэй. Гэхдээ л би мэдмээр байсан юм. Бид бичдэггүй. Бид танаа ертөнцийн бүтцийг өөрчлөх замаар өөрсдийн илгээх заавар зурвасуудаа бүтээдэг юм. Ингэснээр бид заавал чам дээр биеэр ирэхгүйгээр тэрхүү тэнцвэргүй байдал болон түүнийг засах шаардлагатайг чамд сануулгах боломжтой болдог. Зөвхөн чийч биш Питер. Хүн болгон өөртөө байдаг юм. Гэхэн тэр энэ бүх хугацаанд би түүнээс харцаа салгаж чадсангүй. Тэр өөрийнхөө талаар тайлбарлаж байсан бөгөөд миний хийх ёстой зүйл бол зүгээр л асуулт асуух явдал байлаа. Физикч хүний хувьд хамгийн аимшигтай хар дарсан зүйл бол шаардлагатай үед
Асуулт асуухгүй үлдэх явдал байдаг тул айцаа сөрөн асууж буй минь энэ. Гэхдээ чиний төрөл зүйл ер нь яаж ч нэрлсэн бай. Миний аавтай өөрсдөө тэр гэрээг хийсэн. Чи миний амьны төлөө Кристтэй гэрээ байгуулсан. Анхнаасаа тэр тэнцвэргүй байдлыг өөрсдөө бий болгочхоод яаж өөрсдийгөө тэнцвэрт байдлыг авчирдаг агуу хүч гэж ярьж зүрхэлдэг байна гэж анх удаа түүнд уурлан хэллээ. Хувь тавиланд уруу татагдсан байлаач өөрийгөө хизээч бүх хэтрүүлэн үнэлж бай. Өөртөө давуу талгүйг ойлголгүйгээр хизээч битгий гэрээ хийж бай. Ер нь хинч байсан гэж өнөөх амтан урд өмнө энэ асуулттай зөндөө тарж байсан бололтой шуудхан дуржигнуулав. Тэгвэл би яаж тэнцвэрийг хадгалах юм? Тэрхүү бүртгэлийг яаж тэнцвэржүүлэх юм гэж асуулаа. Надад айдас үлдсэнгүү. Харин зүгээр л энэ нөхцөл байдлыг нэг тийш нь болгоё л гэж бодсон юм. Чамд байгаа бүхэн биднийх болох ёстой. Чи өөрийн авсан бүхнээ буцааж өгөх ёстой гэж тэр хэллээ. Би яг л жаахан хүүхэд шиг. Би өгөх үү гэхэд чи тооцоогоо тэнцвүүлмээр байна уу гэв. Чи байнга ингэж асуудаг юм уу гэж би түүнд хариулвал чи өрөө төлж тооцоогоо тэнцвүүлэхийг хүсэж байна уу гэж тэр дахин асуув. Тийм ээ. Энэ л үг амнаас минь унсан юм. Надад өөр сонголт байсангүй. Миний өгч чадах цорын ганц хариулт ердөө л энэ. Хэрв тэр зүйл зөвхөн чемоданаа нэг төдийд л бүхэл бүтэн хотыг хоосолж чадаж байгаа юм бол би өөр юу ч хийх вдэ тийм биз дээ. Гэтэл тэр намайг даг гэж тушаав. Би тагтны хашлагаас бууж түүнийг даган алхлаа. Бид булан эргэвэл тэнд мянган нар зэрэг цусаж буй мэд хурц гэрлээ гялтгануусаар өнөө муу чемодан байжв. Тэгээд тэр зүйл чемодан руу заагаад толгой тохив. Чемодан руу ойртох тусам өнөөх хурц гэрэлд нүдмэн тасаж харж болмоор болоод ирэв. Би чемоданыг гүн рүү өнгийн харлаа. Яг л зурагт эсвэл ямар нэгэн дэлгэц рүү харж байгаа мэт байв. Тэнд хурааж авсан болон одоо хүртэл дутуу байгаа тоо томшгүй олон үр төлөөсүүд харагдчихлаа. Joseph F. Kennedy, John F. Kennedy-гийн аав. Нэг шөнийн дотор тэр бөмбөн болсон ч охин нь 27 наснда нисэх онгоцны аимшигт ослоор нас барсан. Эсрэг талын хаалганд амьдардаг хатагтай Фичтэй туйлын адилхан харагдах нэгэн эмэгтэй гэр бүлээс гадуур харилцаа үүсгэсэн хэдий ч салтаас асар их хөрөнгө мөнгө олж авч чадсан байна. Гэхдээ тэр ердөө 65 наснда эдгэршгүй хор тавдар тусч. Миний аавын залуу үетэй адилхан харагдах нэгэн тэнэг эрийн хувьцааны үн өсөх нь үгүй юу гэдгийг харж төсөөлшгүй их хөрөнгөтэй болохын наахан байгаа дүр зурагч харагдчихлаа. Италид амарч байхдаа 9 настай хүүхэд дайрч алчгаад машиндаа уйлаад сууж буй хүүхдийн мэдрэлийн эмч Антони. Тэгээд өөр сая дүр зургууд. Энэ юу вэ гэж асуухдаа би нэгэн зэрэг үнэхээр их биширч бас зүрх өгчээлаа. Энэ бол бидэнд тооцоог тэнцвүүлэх боломж олгодог зүйл. Чи үүн рүү орсноор өөрийгөө бидэнд тушааж бид өөрийг чинь хаах болно гэж тэр тайвнаар хэлв. Би үүн рүү ороход л хангалттай байж надад гайхаад бас зовж чаналаад байх тэнхэлж байсангүй. Хэрвээ би өөрийн хайрлаж нандиндаг бүхнээ бас өөрийн амийг өгч байж өөр тэглэгдэх юм бол тэгж байж л дэлхийн ертөнц тэнцвэрт байдлаа хадгалж миний Крис надгүй байсан ч өөрийнхөөрөө амар тайван амьдрах юм бол хийхээс яах вэ? Тэгэх ёстой бол тэгсэн л дээр шүү дээ. Хэрв би одоо үүнийг хийж чадахгүй бол миний амьдралд хизээч амар амгалан ирэхгүй. Надад өөрийн гэсэн амьдрал гэж юм үлдэхгүй. Гэж бодсоор би нэг хөлөө дотогш тавиад доош унан одлоо. Тамхины болон хуучин цаасны үнэр хамар цоргиолоо. Хараа минь бүрлцэж байсан ч аажмаар тодров. Би их сургуулийнхаа өрөөнд ширээнийхээ ард сууж байх юм. Иргэн тойрноо гайхан харвал бүх зүйл игэл жирийн хэвийн байлаа. Би сандлаасаа ухасхийн босож өөрийн нүүр, гар, хөл, бэлэг эрхтэн гээд бүх зүйлийг тэмтрэн шалгав. Гар хурч болох бүхий л газраа галзуу мэт хурч үзлээ. Ингээд л болоо юм бах та. Би өрдөө өнөөх чемодан дотор хөл тавихад л энэ үр төлөгцчихсөн хэрэгүү. Эсвэл би аль хэдийнэ өгчгээд нөгөө ертөнцид байгаад байгаа юм болов уу? Нөгөө ертөнц гээ чинь ийм юм бах та гэсэн янз бүрийн бодолтой төөрөн эргэлдэж байгаад гинтхэн л ухаан орж өрөөнөөсөө хар хурдаараа гүйн гарч төв хаалга руу тэмүүллээ. Гадагшаа гартал 7 дугаар сарын хурцнаар нүрийг минь төөнжилаа. Цаг руугаа харвал 2014 оны 7 сарын 31-ний өглөөний 11 цаг 30 минут болж байв. Би амьсгаа дээр аль чадхаараа хурдан гүйсээр байлаа.
Би гэр бүлээ, ээжигээ, Крисигээ харахаар яарч исэн юм. Машинаа онгойлгон суухад машин онгоох үед дугардаг өнөөх бип бип гэх чимээг сонсоод гинэт зог туслаа. Тэр зүйл хуурамч Кристофер. Сүүлийн хэд хоногт болсон тэр бүхэн зүүд юм гэж юу? Зүүд байж таарахгүй дээ. Энэ бас дахиад юу гэж новшин болоод байна. Ийм бодож би машиндаа хэсэг сууж гүнзгий амьсгаа авлаа. Ямар ч үнэр, ямар ч өмхий зүйл алга. Магадгүй тэр олон жил хар тамхи хэргэлсэн болохоор сөрөг үр дагавар нь энэ хідэн өдрүүдэд гарч би зүгээр хагас солиорсон байна гэж байх уу? Энэ үед машины Сири шиг туслах идэвхжин. Сайн байна уу доктор Блокбауэр? Өнөөдөр цаг агаар 28 градус байна. Та зорьсон газраа хүртэл ойролцоогоор 30 минутыг зарцуулна. Гэхэн сонсогдов. Би шууд л Кристофер руу залга гэж хашгирлаа. Ээж рүү залгаж байна гэж тэр хариулав. Дандаа л ингэх юм да. Ядчил энэ төхөөрөмжийн алдаатай ажиллагаа намайг бодит ертөнцид байгааг минь сануулж ив. Хэрв би зүүдэлж байсан бол энэ нөхөр маш төгс ажиллах байсан биз. Утас дууцаар Сильвигийн дулаахан хоолой сонсогдов. Сайн байна уу доктор Блокбауэр? Таны ээж тагтан дээр ном уншиж байгаа. Та түүнтэй ярмаар байна уу? Гэхэн тэр. Энэ хар өглөөгөр бас юу өвс вэ? За. Ямар хамаа байсан юм. Ямартай ч ээж маань тэнд байгаа юм байна. Тэр амьд юм байна гэж бодохтой зэрэгцэн хамаг би хөшиж орхив. Би шууд л тоормсон дээр тултал гიშглээ. Миний аз олоход ард минь ямар нэгэн машин байсангүй. Байсан бол томоохон осол гарахаар л байлаа. Тэгээд би түүнээс Сильви, байц та. Чи сайн намайг хэн гэж дуудсан бэ? Гэж асуухад доктор Блокбауэр. Уучлаарай. Таныг Питер гэж дуудах байж уу? Гэж тэр хариулав. Энийг сонсоод тархим нь гацаж, гараа харвал хурмын минь бүгж алга болчихсон байлаа. Сильви, Кристофер хаана вэ? Гэж би амьсгалж чадгаа байн сандарч эхлэв. Юу вэ? Тэр яагаад намайг гэрлээгүй юм авгаар дуудаад байгаа юм болоо? Дээр нь миний бүгж хаана байна? Гэж бодох үед Сильви надад хариу дуурч. Уучлаарай доктор, би Кристофер гэж хэн болохыг мэдэхгүй байна. Гэв. Би чанга урагшаа гөлөрсөн ч ихтэй паникт орлоо. Юу болоод байна? Би ямар үнээр тэр өрөөг төлчихсөн юм бэ? Доктор, та намайг сонсож байна уу? Питер, та намайг сонсож байна уу? Гэж Сильви дахин асуултаа тавцаар байсан ч би жолооны хүрд дээрх товчлуурыг дарж утсаа таслаад хаазаа тултлан гიშглээ. Хамт амьдардаг байсан гэр рүүгээ хурдны замаар давхиж байхад миний хурд хэмжигчдэр 204 км/цагийн хурдтай явж байна гэсэн тоо харагдав. Эцэст нь би хурдаа сааруулж хурдны замаас гарлаа. Налуу замын төгсгөлд гэрлэн дохоо улаан асч байсан тул би дахиад л Кристофер руу залга гэж хашгичв. Ээж рүү залгаж байна гэж тэр дахиад л хилдгээ давтлаа. Би ч дуудлага таслан iPhone-ийнхаа home button дээр удаан дарахад Siri ашгүй нэгэн дуурхан тэр. Кристофер руу залга гэж би хэллээ. Таны хадгалсан дугаарууд донд Кристофер гэдэг нэр алга байна. Энэ нэрээр байршил хайх уу? Гэж тэр хэлсэн бөгөөд энэ нь түүний хэлсэн цорын ганц зүйл байлаа. Ногоон гэрэлч асуув. Би Торонтогийн гудамжаар хууль дүрмийг үл тоон давхиж өөрийнхөө гэрийн гудам руу эргэлээ. Ундаг дугуй унсан 12 орчим насны шаргал өстэй охиныг бараг л мөргөхөө шахав. Ингээд гэр рүү ойртох үед Грашийн хаалга нэгдэж байгаа нь харагдлаа. Кристофер гэртээ байна шүү дээ гэж би бодон багахан тайвшрав. Гэсэн ч би Граш руу эргээд л таг зогсчихлоо. Манай Грашийн яг голд чемодан байжлаа. Өнөөх илэгдэж хуучирсан чемодан. Гэвч өнөөх амьтны үнэр үнэрцсэнгүй. Би шууд л гэр рүүгээ гүн орлоо. Гэр минь тэсүүр болчихсон байв. Тогтчлолт нь яг ижилхэн байсан ч ханан дээрх зургуудыг сайн харвал би найзуудтайгаа миний огт санахгүй байгаа зүйлсийг хийж буй зургууд байх юм. Би Сонятай хамт загварын шоуун дээр байж гин. Бас биентэй хамт Бостны марафонд гүйж байх юм. Дээр нь Саманта бит хоёр Парист өдрийн хоол идэж байх шиг. Гэвч ингээд л болоо. Кристофер бит хоёрын нэгч зураг алга. Гинтэл би түгшээд эхэллээ. Амьсгал минь боогдож, эрүүл ухаанаа алдчихив. Үгүй. Дахиад л биш шүү гуйж байна. Дахиад ийм зүйл болох ёсгүй. Би үүнийг дахиж туулмааргүй байна. Би бүх зүйлийг дууссан гэж бодсон шүү дээ хэмээн дотроо хашгирлаа. Ингээд буцаад гараж руу гүйн гартал. Өнөөх чемодан алга болчихсон байв. Юу болоод байгааг асуухын тулд өнөөх зүйлийг гараа дээрээсэ гэж туйлын ихээр хүсэж горьцсоор буцаад гэр рүүгээ орвол тэнд тэр байсангүй. Ингээд хамтдаа унтдаг унтлагынхаа өрөөрөө гүн орвол хувцсны шүүгэнд
Зөвхөн миний л хувцас байлаа. Кристоферын гих нэг ч зүйл тэнд байсангүй. Яг л тэр хүн энд хизээж амьдарч байгаагүй юм шиг. Бүр хизээч. Бид хоёрын эрдмийн зэргүүдийн батламж тэмдэгтүүдэд өлөгдөг байсан тэр газар зөвхөн миний л өлгөөтэй байхын дээр ханны дээд хэсэгт биш, харин яг голд нь байлаа. Энэ газарт ч гэсэн түүний гих орон зай алга. Буцаад би зочны өрөө рүү гүйж ороод хурмын зургууд мань байдаг зургийн цамгийг нээн харвал дахиад л зөвхөн би болон миний найзуудын зургууд байх нь тэр. Дийлэнх нь найзуудтайгаа авахулсан зургууд мань байсан бол ганц нэг хин нэгэн танихгүй залууг үнсэж буй миний зургууд байлаа. Кристоферын зураг байсангүй. Би юу хийчвэ? Хамгийн сүүлчийн хуудсыг эргүүлтэл тэнд ганцхан үг бичээтэй байх нь тэр. Хураан авлаа гэж бичсэн байлаа. Тэр зүйл үүнийг бичиж үлдээж. Би цомгийг гараасаа алдаж газар цөхрөн чангаар уйллаа. За энэ хүрээд түүх маань дууслаа. Та бүгддээ 6 бүлэг бүхий урт түүхийг орчуулан хүргэлээ. Энэ болтол түүхээ сонссон та бүгддээ маш их баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Баярлалаа. Баяртай.